Hey guys, тахгүй гадаа Lemon Press-ийн lunch hour podcast-ийг үзэж байгаа сонсож байна. Ингээд шууд гол яриа руу харцгаая. Гэр оролд амдирж байгаа, хасах 30-40-д градустаар амдирж байгаа хүмүүс тооцоод, нүрс шатаахаа болооч гэж хэлэх шиг утхгүй тэнийг юмжиг л бол байхгүй байхгүй тийм. Бүх юм мань хамааралтай шүү дээ. Гар утс ч вэ, интернет ч вэ. Одоо хаал хийж идэх гэж юм бэ. Тэгм маргаашийн талхыг хаанаас авахыг мэдгүй ээж ийм 30 жилийн дараа. Тэг одоо тклийн тул татгүй шүүд. Яхаара өвлийн хасах 30 градусд цуухгүй цахилгаан халаагуур рукгүй биднэрт дулаахан аянд дотор 22 градустай аянд тийм боломжгүй шууд өвсгэнгасан. Яг энэ байдлаар явах юм бол тэгэл цахилгаан гуу халаагуур рукгүй сууч. Бие эглэхдээ гэр хорооллынхыг л бараад тийш бид нар. Бидний подкастад бэлхий үргэж би хоёр хэмжээст кафешапын цашны судал дээр аа Rio Tinto компаниас ажлын гарага эхэлсэн Newcom group-ийн төлөөлөл өдөртөх зөвлөлийн гишүүн, хөрөнгө оруулалт таригдсан зах зээлээр ажиллаж исэн. За ирчим хүчний салбарт бол 10-10 жилийн туршлагатай Forbes Asia-гийн 30 хүртэлх насны шилдэг 30 залуугийн нэгэ шалгарч байсан. За ийм хүнийг бид нүрээд авчирсан байна. Аа өглөөний Mind podcast-манд тавтамаар л. За баярлалаа хурж оролцуулж хагад баярлаж байна. Т. Тэгээд их гоё кафеショップны газар ят юм бэ нэ? За одоо болохоор манай зочин юу хийж байгаа вэ гэдгээр заихнаас стартапаа ихүүлсэн а тийм им одоо том том албан тушаал ашиж чадгаад юм бол өөрийн стартапыг ихүүлсэн байгаа тэр нь Юрека гэдээ би зөв хэлж байгаа аа гэхдээ засаа тэлж магадгүй те Юрека Юрека тийм хөлийг жоохон хизээд Юрека гэдэг им стартапыг үүсгэн байгуулсан за энэ стартап нь болохоор юм бол ер нь ол ерхийд нь хөлийг нүрс үгчлийн хийг бууруулах гэсэн нэг им нэр томьёо лтай гэхдээ хоолы энийг нэг л сайн ярина гэж бодсоо. За өнөөдөр би тэ хоёрын ярих сэдв эглээ сонсоход бол жоох бидний соол юм шиг хэрнэ хамгийн ойр сэтэв байгаал нь энэ бол сэргийгт хэрчм хүүж одоо хүлэмжи хий нүүрс үчилэн хий гэхдээ хүмүүс бол ингээд сонсоож ихнийх нь хажуугар явдаг болцсон гэхдээ ойл энэ ягаад өнөд надад тамаа тавэ танд тамаа тавэ гэдэг хүмүүс ярьж өгье тэ за тэгэхээр хамгийн эхлээ байс хэлцэн forbs эжгийн одоо 30-аас 30 хүртэлх насны шилдэг 30 залуугийн нэг гэдэг нь айгуу маш том амжилт дээ нь тухай үедээ ингээд нилийн болж исэн тий Монголоос ингээд залуучуу шалгалсан Forbes Asia-гийн одоо 30 under 30 гэдэг шалгуур бол нилийн өндөр байдаг тий А АТV-с ингээд шалгарч байгаа учраас тэгэхээр ерөөхдөө та нэг карьерийнхаа юу замналыг аа Яхан ерөнхийд л тэг ч юм уу те. Товчхонд нь яриад өгвөл ямар хаа. Тий би 10 онд Нью-Йоркийг сургууль гээд энэ зөхийн мэрэгчлэлтэйгээр төсөд. Тэгээ Монгол боцчих ирсэн байгаа. Тэгээд анх ажлын гарагаа бол бас Newcom маш эхэлчихсэн. Би ч ер нь нэг ажил бол компан гэвэл хоёр компанттай ажиллаж байсан. Тэгээд одоо энэ Eureka га тооцол гурван компант. Тэгээд Newcom хөрөнгө оруулалтын шинжээчээр ажлын гарагаа эхлээд тэгээд оюудлахад 4 5 жил болсон ийе боцож нь ю комт төрний өөрчлөлт хийснээр хөрөнгө оруулалт хариуцсан захирал тэгээ төлөүлө өдөртх зүйлийн гишмээр томилогдоод 21 оны 11 сар хүртэл ажилласан байгаа. Тэгээ тэрнээс хаш уула одоо сая EVICA гэдэг компани үүсгэн байгуулад тэгээ одоо тэРнийхээ үйл ажиллагааг эхлүүлээд явж байна. Тин тэгээ цаа өөрчлөлт хийсэн Forbes <coughs> charts гэдэг бол гомитко терс ч одоо тэгээл нэг сана л да нэгт юм анжилт хэцүү ягаад гоо ота ац тарсан тэ тэр бол одоо тэнд цугларсан тэгэд нэгт бол одоо би ганцаараа байгаагүй өөр 2 монд одоо тука тэгэд а бэмжаа гэд 2 монд аа монгол ус залуучууд хамт шалгарсан байгаа чич одоо 20 он юм уу 19 ковидос л ямар ч үйлс 19 он амбаха тэ ковидос л ямар ч үйлс өмнө байсан тэгэд Тэр чин бас яг яаж хэрхэн шалгалгуулдаг процесс нь их сонирхолтой юм байл тээ хүн номинацулдаг тээ тэгээ тен дээрээ бол одоо шүүгчнэр алан унсийн шүүгчнэр ингэдэ таржгаад шалгалгуулдаг тэгээд Монголоос яг 19 онд авхуудаа тийм гурван монгол залуу тэр Азийн Forbes-т нь шалгарсан байгаа. А тэр одоо очоод үсх юм бол одоо интгэс тээ Азас бүхэл улсуудаас ингэдэ шалгарсан залуучууд нэхэл момдэг мини батлаар бол одоо надаас хамаагүй л анжилтай За тэгээд надаас хамаагүй илүү хэм хэмсэн л хүмүүс санагцсан. Гэхдээ тэнд орлоо гэдэг одоо ямар нэг юм байхгүй. Одоо тэгээд орлоо л гэсэн одоо нэг тийм одоо түүхэн л одоо юм үлдэнө гэхээс шал тэгээд одоо тэрүүгээр одоо бас анжилдаа түгэнэхин цаашаа гэж бодчихъя гэж боддөг тэ. Гэхдээ мэдээж амар гоёл байсан. Ерөөсө тийм юм шалгарна орно гэж одоо мөрөөдөж байгаа ч гэх мэт бодож байгаа ч гэх мэт. Тэгээд дараач гисэн бодоход их л э, тийм гоёл э, дурсамж үлдсэн. Аа тэгээд хамгийн гоё нь болохоор тэр олон э, улсын төсвөлжөнд нэвтэрчдэг. Тэгээл одоо хайшач явна тий. Би одоо бас н Кыргызстан руу явдığım уу гэж одоо тайланд руу явах гэж байгаа гэх мэдчилэн тэнэг утсан одоо яг тэр WhatsApp group-аа юм уу эсвэл email list руу нь бичээл. Аа би одоо ингэдэ орчлон ингэдэ ирэх чи шүү. Тэгээд одоо ин энэ энэ сүлжээнээс хүмүүс байна уу. Тэгвэл одоо уулзч очих ёо. Тэ танилцээ гэдэг. Тэр нь бас амар надаа таалагдсан. Тэгээд тэрүүгээрээ дамжуулаад бас зөндөө тийм бизнесийн шин шин санаанууд, бизнесийн бас шинэ бизнес үүсгэн түүхэтч байт юм байлаа. Тэгээд бас яг нэг Кыргызстанч гисэн би бас одоо ингээд тэнд танилцсан хүнтэйгээ одоо хүртэл ингээд холбоотой байгаа. Тэгээд бас тэрүүгээр ч гэсэн хамтрах тийм санаанууд яриад яваад байж байна. Тэ тэр нь их баяр шүү яхаа мэдээж бас нэг тийм урам авах нэг сэдэв шин тээ цааштай тахад өргөжлүүлж илүү ирч хүчтэй ажиллах за тэ юрикэд гэд э стартап үүсгэн байгуулсан мэдээж одоо өөрийн тань хашчихсан альбан тушаалуудыг харахад бол том том альбан тушаал хашчихсан байна том гэр бүл компаниудад мэдээж том том төслүүд төслүүдээр ажиллаж исэн тэд төслүүдийг бас эхлэх юм аа ол оо хамгийн онцлох нь а өмнө өмнө говь аймгийн цог цэцтэй сумын 50 мегаваттын гэлтэл цахилгаан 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 станцын төсөл гээд тухайд мөнгө адилхан Японы SoftBank одоо General Electricэрэг одоо том компаниуд орсон гэдэг ингээд шувуужээсэн төсөл байгаа дэрэс нь маш хурдан гацалтгүй яваад ингээд ашиглалтанд орсон гэдээ гэхдээ тэр төслүүд дээр ярахаас илүүтэй яг ийм том албан төвшөөлүүд хашиг одоо ямарч group компанид очиод одоо нэг оо захирал хийж болох байтал стартапаа эхлүүлцэн гэдэг хөл стартапыг оо гарааны бизнесээ эхлүүлнэ гэдэг бол бас нэг тийм гайх гайх шүү дээ зарим хүмүүс яагаад гэж бодхоор байгаа юм бэ тийм яагаад та гарааны бизнес эхлүүлсэн дээрэс нь юрека яг ямар зоригтой гарааны бизнес юм одоо ч гэсэн хүмүүс гайхаж байгаа одоо магдгүй энэ подкасты чинь сонсоод намайг ажлаа сольсон хүмүүс ч митгэхгүй мөш явчихага. Тэгээд ингээд аа би ч гэн гарцсан шүү дээ гингт хүмүүс их л сачратсан. Адаж гисэн зарим хүмүүс ч таарлаад сачраж байгаа. Тэгэд юу яж байгаа юм гэхээр гааны бизнес эхлэлцэнгүүд бүр рээхэд гээчтэй. Эний чих өөрөглөө гэж та харахч хүмүүсээга өөрөө чий илтгээр бол аа тий яг л би ч гисэн дотроо өөрөө их шоканд орсон. Тэгээд би бол нэг тийм гарааны бизнес эхлүүлчих идач гэж бодож явдггүй хүн байсан а ягт углын чи асар том хариуцлага тиймээд хувь миний хувь энэ ху, дээр асар том хариуцлага ирж байгаа манай гэр бүл дээр ч асар том хариуцлага ирж байгаа тэгээд надтай хамтарч ажиллаж байгаа бусад залуучууд дээр ч гэсэн одоо асар том хариуцлага өөрөөр ирж байгаа тиймээд ялангуяа би чинь сая ковидаар хоёр хүнтэй болсон тэгээд манай охин бол том охин бол одоо дараадгаа нэг хоёр нас өрнө манай хүү баг нь бол одоо сая 5 сар хөрсөн са. тэгээд ялангуяа ийм хоёр хүнтэй болчоод бас ийм өлтөлийн ихэнзүү байсныг боров байсан нүгэл одоо хүмүүс асуудаг би ч гэсэн өөрөөсөө бол асуусан. За тэгээд эх юнииунд бол одоо миниувч гисэн яг сая ялангуяа 12 сар 1 сард бол бас өөр өөригээ сорьсон маш сонирхолтой томхон сарууд боллоо. Тэгээд өөрөө хэлจีน миниувд яг энэ юрика гэдэг climate tech гарааны бизнесийг ихлүүлсэн нь бол Аа Хамагу амар амьдралаар амьдралар амьдч болох байсан байх гэж би одоо өөрө төгнэдэг. Өөрөө ч хэлдгээр ингээд маш одоо гоё альбом тушаалтай, тэгээ гоё төслүүдээр ажиллаад тэгээд санхүүгийн болцооны хөвч ихсэн ариа илүү баталгаанд ивүүлсвэртэй тий. Тэгэл одоо ингээд нэг хүн болхон бас хэлдэг ордсон захирал гэл одоо тэр нэр тамян ч гэсэн өөр амар сонир штеп инж тий. Хүнийх одоо нэг тийм альбом тушааллаар нь тамьялах чинь бас нэг тийм одоо сонир сонир үзэл одоо үзэгдэлтэй тий. Тэгэл одоо нэг машинтай жолоочтой гэх мэт чинт тээ. Тэгэд а яг тэрний чинь нөгөө нөгөө тал нь бол одоо хамгийн эсрэг байж болох нь одоо гарааны бизнесээ ихлүүлээд. Тэгэд сүүлийн одоо хэдэн сар бол одоо цоглуулсан сүүлийн 6 жил хоринтлуулсан хамаг мөнгөө л бол одоо тийшээ хийцэн тээ. Тэгс юмртлаа ингээи хоёр жаг хав өгд тээ. Тэгэд тэр бол бас сайн хэлсэн их тийм хөв хүнд бол бас цочмог тэг тэгээд бас мэдээж айдаг те шүн нь одоо зарим шүн нь бол би ч одоо бас алгавч ч дээ юу гэж төг цог юм ичүү бороо юм ичүү гээл одоо санаа зовх зөндөө мөчөөд байдаг те а гисиидийн юрикаг яагаад би ихлүүлсэн бэ гэхээр а хэдүүлээ ингээд сэргээт би ч одоо 6 7 жил сэргээт хийчих юмч гэж ярьж явлаа өөрөө бас хэлж ян нэг станц бариад үзчихлээ тэр станцаа ажилуулаад үзчихлээ тэр бол бас хүм болгонд алтдгүй боломж те бүхэл бүтэн 50 мегават 128 сая долларын төслийг ингээд цааснаас нь хэрэгжүүлээд тэгээд барилгын ухсралтын зүг явуулаад тэгээд тийм тэг, ямар ч одоо хүн амьд биртэлгүйгүй гэж те тэгээд тэг, тэр бүтээн байгуулалтыг үтэртаад хийгээд явахал оо тэр үедээ бол их стрессдэг байсан одоо ингээд хэрэгжүүлээд харахад бол мэдээж маш гоё те аа тэр чин бол би бол одоо өөрөө тэгэл як инженерийнхээ хамт барилгын ухсралтынхаа хүмүүстэйгээ хамт найх найхнаа цогол тэгэл юу ч байхгүйсэн гоё ин талыг тэгэл одоо нэг 6 7 сарын дараа тийм 25 турбин өгсраад тэ чи нэг турбин 110 м тэгэхээр чи нэг лэн тийм өндөр тэгээд цав цагаан амир гоё харагддаг л та ан очиж үзсэн нь бол тэгээ тийм юмний ард гарах бол өөрө бас одоо ингээд эргүүлээд батхад бол их л гоё юм санагдчихагтай тэ а тэгээд орон нутгаар та их их ажилт байсан тэгээд яг өөрөө ч хэлдэгээр бол одоо энэ чирэгт их юм чиний ачаал бүгдлийг бид нарт тайлбарлал тэгээ зөндөө явсан а түн дээр бол бас тодорхой хэмжээний зөндө дэмжлэг авсан. Ялангуяа тухан уугийн одоо Чгчцгийн сумын засаг дарга багийн ард иргэд дарга нараас нь тийм а Аан хоол одоо ингээд тийм дэмжлэг нь бол байгаагүй л тээ. Тэгээл за та нар юу их гэдэг ганаа? Цэлхэн парк чинь үйл хөдлөг гэж юм тий. Тэгээл одоо бүр бораагу болох чинь гэх мэтлэн маш тийм буруу ойлголтуудыг залруулах ажлууд их хийж хийсэн. За тэгээд цааштай бол үгүй эн чинь ийм ач холбогдолтой. Тэгээд цааштай энэ чинь бид нар ингээд ихтэй цолон япон руу бас зэргээтч юм уу чи экспортлох боломж нь одоо үүсэж байгаа маа гэдэг тэгсний үнцэнээр л одоо бид нар сумын ард иргэд тодорхой бас одоо сумын дарга нарт бол одоо маш том тэднэрээс дэмжлэг авч чадсан. А гисэн хэдэг асар хэцүү л байсан л та яг өөрийн чин хэлтгээр бол ингээд яг энэ сэргийг тэр чим үчиж байгаа энэ дэлхийн дулаар л гэдэг чинь маш том асуудал. Тэгээд ингээд амьдралд ингээд боож өгдөг байхгүй тий. А тэр чин ингээд буулгах гэсэн хизүү. А яг энэ юрикагаар би юу ойлгосон мэй гэхээр аа хүү одоо энэ дэлхийн дулаар зал одоо уур амьсгалын өөрчлөлт тэ тэрний ачаалбагдл тэрнтэй тэмцхийн тэм тулд хамгийн том хөшүүргэн хамгийн том хөдөлгөх хүчин юу вэ гэхээр ширгээх төрч юм учвэш тэ аа илүү их юу барих вэ салхийн станц барих вэ нарны станц барих вэ тэ эдийн засгийн тгш хүгжил байгаа байхгүй тийм хүн маргаашийн талхыг хаанаас олохыг мэдгүй ээжэж юу 30 жилийн дараа тийм ота тэхлийн торол падгүй шүү тийм яг үнийг хэлэхэд ота тэрэн ч зүв байхгүй тийм тэгээс үүдтэ би ота ингэж иччихэж байгаа байхгүй ингэж нэрээ тийм хичээ буура ота ингэж амьдралтаа хүмүүст очиод тэгэ сэргийл тех юм чи яхаар амар тийм надад ч ихсэн хэцүү байгаа байхгүй тийм ингээд мань энэ ч одоо ингээл бас хамаатнууд нь ингээл имлэгээр явж байгаа тийм зарим нь л одоо ингээл хавтар таа тийм тэгэл тэрний ха им одоо эмнээ имчилгээний үртгийг хаанаас авах уу гэдээ ярьж байгаа хүмүүст очиад ингээд дэлхийн доллар л ярих ч өөр амар утдахгүй зүйл очиад байгаа байхгүй тэгэхээр миний хувьд бол бас яг энэ дэлхийн доллар л нөгөө талаасаа энэ дэлхийн доллар л гэдэг нь өөрө асар том ноцтой асуудал болсон тэрийг би бас хэзээ ойлгосон мэ гэхээр өнгөрсөн 6 7 сард өнгөрсөн оны 6 7 сард нэг Сибирийн утаа орж ирсэн шүү дээ. 7 оны бид нар чи ерөнхийдөө яг нэг тийм дутаанд бүрхэгдсэн амьдрала шүү дээ, тэ. Тэгээд зөвөр миний би одоо яаж өссөн, тэгээд юу дотроо бодож яВДаг байсан мэ гэхээр ингээд ерөнхийдөө монголчууд бол одоо бүгдээрэл тийм нэг манай аав ээж нэр нь бол нэг л бүгдээрэл ижил тэнцүү гараанаас эхэлсэн уу шүү дээ, тэ. Тэгээд манай өвөө бол одоо жолгооч байсан, тэ. манай ихний өвөө жолгооч байсан, тэ. манай Одоо ээж бол инженер, манай эхнэрийн аав ээж бол одоо тийм багш хүмүүс байгаа тийм. Кэмэтчлэн тэгэл бүгдээрээ ижил тэнцүү гараанаас эхэлсэн. За тэгээд манай аав ээж нэрийн хамгийн том зорилго юу байсан мэхээр хүүхдүүдээ юу соёлтой, сургуультай, боловсролтой болгочих. Тэрн дээр нь одоо өөрсдийнхөө цаг завийг хамарлахгүйгээр хөнгө оролцолт хий тээ. Тэгэл насаараа бол одоо биднэрийг боловсролтой болохын тулд ажилласан юм шиг байгаа даа байгаа байхгүй тийм хөдлөвөрсөн. За тэгээд тэр боловсролороо дамжуулж яаж юм хэрэг тодорхой хэмжээгээр мана үеэс эхлээд тэм санхүүгийн эрх чөлөөтэй байх, санхүүгийн доктортой байх боломж нь үүсэт эхэлж байгаа юм тий. Тэгээд би бол дотроо юу гэж боддгоо юм хэрэг би хүүхдүүдтэй. Ингээд би өөрөө санхүүгийн боловцотой, санхүүгийн эрх чөлөөтэй болчих юм бол манай хүүхдүүд бол одоо бас амдилт нэг л энэ том тодорхой арай батлахаата болчих юм байна гэж боддгоо юм. Тэгээд сүүлийн одоо карьерийнхаа 10 жил А би ч оо яг л 10 11 жил 12 жил ажиллаж байна. Миний яг ингээд гол төлөвлөжсэн юм бол ингээд бас хөөхтөдө гэр бүлэе бодоод бол тодорхой ингээд цаххуугийн доктортой байх хэрэгтэй гэдэг тэр өмчөө санддаг байсан. Тэгээ өнгөрсөн 6 7 сар бол бүр айма шокинд орсон л тоо. Яг гэвэл ингээд хүн тэр үед чинь Монгол төр даяараа юм утанд бүрхэглэж штэ тий. Тэгэд манайх жоол нь одоо ингээл гадаадод монголчин тийм одоо чинхэр тэнгэрийн чилмлэг тэнгэртэй гэж л одоо мэддэг. Тэр үед чинь болоо одоо ингээл 7 хоног тэнгэр харж чаdataггүй тий. Тэгэл ингээл бүрхэн ингээл тэр чинь тэгэл хүний сэтгэл санаач гэсэн сони юм бод дага царим болчихж байгаа юм чи тий. Тэгээ тэр үед хүн ашямд амдэрж ийн ү 7 бодлоод амдэрж ийн ү хүн банк банкныхаа дансанд төрбөм төгрөхтэй байна уу ямар ч хоосон мөнгөгүй байна уу тий. Яг л адлах ин гжил тэнцүү ингээл өртөж <свес> байгааахгүй тий байгалийн гамшигт <шэхт> бол <свес> тий а цаашдаа ингээд бодоод үцхээр чим манай хүүхдүүд миний одоо насан дээр ирээд яг ямар хорвоо ертөнцөд амьдрч гад ингээд тэр мөчөөс бодоод үцхээр асар надаа тий эрсэлтэд санагдж байгааахгүй тий санхүүгийн болцоо гэдэг гэд гэд бол гэд хоёрдах 3 дахь асуудал болчихж байгааахгүй тий амьсгалхаагаар вэ нүү За тэгээд одоо ингээд дээшээ харахад одоо тэнгэрэн чилмиг байна уу одоо миний хүүхдүүд над миний үидээр очиод баг ингээд сард хідэн үдрэл чилмиг тэнгэртэй байх юм тий. Яг үл энэ дэлхий дുള്ളараа дുള്ളарлаас ч юм болол тем төмөрүүд одоо гарч икэлч जैन тий. Асар олон тийм одоо бидний одоо төсөөлч чадахгүй байгаа тийм гамшгууд гарч ирэх гэдэг байгаа байхгүй тий. Тэгэхээр бол одоо тэр санхүүгийн болцоо гэдэг чинь бол одоо хоёрдах 3-р асуудал болоод хуурч чаж байгаа юм тий. Санхүүгийн болцоотой байдал байдлыг харин ч одоо 20 30 жилийн дараа Яг ингээд санхүүгийн болцоогүй өссөн хүмүүс нь тэр ертөнцид хамаагүй илүү амьдрах чадвартай болчихгойд байгаа хгүй юу те ингээд банкны төмөр харна банкны тоог тасрна банкны одоо юм дэс одоо байгалийн одоо гамшигуд болохоор чинь Одоо яг тийм нөхцөлд амьдраад зурцсан хүмүүс чинь бол хамаагүй илүү амьдарч амьдрах чаддах та болч байгаа байхгүй тий. Тэгэхээр манай хөөгдөлтөө л одоо эцэн шүү дээ. Таг тасраад нэг нэг өдрө л амьдэрэн гэдэг. Яаж амьдрахыг мэдхгүй шүү дээ тий. Тэгэхээр тэр бол миний хувьд маш тийм том шок байсан. А нөгөөтөгөр маш тийм зоригжуулсан. За энэ дээр л одоо би ингээд өөрийнхөө чадах хэд юм а хийхгүй бол 20 30 жилийн дараа бол одоо ядаж иймэрхүү гамшигуд нь болохоор одоо ингээд ааван цаа ингээд би тэр үед ингээд отаа ийм юм хийх гээд үзсэн шүү tie тэгээ тийм учраас бол одоо ингээд тэр нь болсон бүтэх бүтггүй бол одоо дараачийн асуудал а гэхдээ би өөртөө чигсэн ингээд хөшөө тарахад бол одоо энэ дээр би ингээд бас хөөхдөөхөнтэй төлөө чадах хятаараа явсан шүү гэдгээ бас үзүүлэхэн чухал юм болов л гэж бодсон л тоо а юрикагийн гол зорилго бол өөрөө бас төрийн дурдсан нүрсвчлийн хийх гэж байдаг ерөнхийдөө нүрсвчлийн хий чинь яагаад а ач холбогдолтой юм бэ тий хүлэмжи хий гэж яригадаг тий а хүлэмжи хий чинь болохоор одоо нүүрсхүчлийн хий чинь мал хүлэмжи хийгийн нэг л төрөлтөө одоо нүүрсхүчлийн хий гэж байна метаны хий гэж байна тий а хамгийн их одоо эзлэхүүн бол одоо нүүрсхүчлийн хий эцэлж байгаа а тэр мээн болохоор илүү одоо нүүрс мөс чатагад ингээд тэрнээс олж гарч гарж байгаа утааны гэх тий а хүлэмжи хий өөрөө юу вэ гэхээр яг нэг хүлэмж л واخхой тий хүлэмж чи яадаг вэ гэхээр ингээд тийм хүлэмж барьчихсан Тэгээд одоо нарны агаарыг тэр боломжин, тэ. а, эг, чин ийгэд илүү удаан байршуулдаг. Ямар нэгэн халаалтгүйэр л одоо тэр хүлэмж дотор ногоо жимс ургах боломжтой днеж өгж байгаа шүү дээ тий. А яг хүлэмжийн хий чинь яадаг вэ гэхээр ингээд манай агаар мандал руу гараад тэгээд тэр нөгөө нарны тусгалыг дэлхий дээр буцаагач шүнн ингээд буцаагач дэлхий дээр гарах байсан одоо халуун агарыг ингээд дэлхий дээр нь барьчдаг байхгүй юу. Аср хийх гараад яг ингээд хүлэмжийн эффект шиг тий. Тэгээд ингээд ерөөсө тэр дулаан нь ингээд буцаагаад оо 100 жилийн өмнө тэр дулаан чинь ингээд өдөр нь нарны илчээр дэлхийг дулааруулад тэгээд чүн нь ингээд буцаад байхгүй болчдгийг өвс юм. Асрын хүлэмжийн агаар мандалд гарснаас болоод тэр дулаан нь буцаж гарч чадахгүй. Дэлхий дээрэл ингээд байгаад байгааахгүй тий. Тэнгэрд ингээд дэлхий ингээд дулааралч ингээд ихсээд байгаа. А тэнгэрнээс үүдэлтэй яаж юм хэрэг доо сая ил хамгийн наазах юм жишээл зүгээр л төмөр тий. Тэгэл ингээд таанарын 20 жилийн дараа төсөөлвөл 7 хоног болгоомт тимтгээр гардаг олчвол яах вэ те? Одоо гой машинтай гой байранд амдриад одоо яах вэ те? Хүүхдтэй гой сургуульд явуулаад одоо яах вэ те? Амар утдахгүй болчихж байгаа биз дээ те? Тэр бол хамгийн наазахын гарах жишээ байгаа даахгүй. А нөгөө жишээнүүд нэг юм бол одоо ингээл энэ нэг асэр их үер болно те? За одоо ингээд яг цэвэр усны хомсдолд орно гэх мэтчлэн ингээд төсөөлөд үздэг юм бол бүр отооны нэг биддрийн үздэг киноноодас аэмшигтэй юмнууд ингээд төсөөлөлд отоо байгаа. Тэгэхээр аа трийг одоо ингээд болиулахын тэрний эсрэг ингээд цэвцгээнт тулд яах хэрэгтэй вэ гэхээр хүм болхон дорд доороо яг ингээд айлболохоор энэ нүүр шивчлийн хий бооруулах дээр ингээд ажиллах ёстой тийм аа төрийн хэлсэн гэр оролд амдирж байгаа хасах 30 40-д градустад амдирж байгаа хүмүүсд очиод нүүр шатаах болоо ч гэж хэлэх шиг утхгүй тэнийг хэмжүүл бол байхгүй байхгүй тийм аа бид нар яг юрикагийн гол зорилго гэхээр яад үг гэхээр ингээд киото протоколоос хойш ингээд нүрс хүчлийнхийг бууруулж байгаа хөл хэмжийнхийг бууруулж байгаа төслүүдэд тийм оромшвол оччихдээсэн юмахгүй юу? Mm одоо -hmm. за та нар одоо салхин станц барьсанара тэдний тал нүрс хүчлийнхийг ялруулах бэйснийг болиулсан байна. Тим учраас эний чинь бид нэр кредитчүүлээд альбчуулаад сертификатчуулаад тэгээд тэр кредиттэй та нар одоо хөвгцэн орнуудад зараад тэгээд тэрендээсээ орлого авах боломжтой шүү. Өөрөөр хэлбэл яг ингээд тийм нүрс хүчлийнхийг бууруулж байгаа төслүүдийг дэмжих тийм механизм баггүй тийм А тэр механизм нь бол одоо хэрэгжилт нь бол дандаа тийм томоохон төслүүд хүртэх боломжтой байдаг байгаа байхгүй а яа гэдгээр маш олон аудит шаардахтай за дор хаяж л одоо тэр нэг хонгконгоос ч юм уу сингагаас ч юм уу нэг хүн нисч ирээд те аудитор нисч ирээд за энэ төсөл чинь нэрээ баригдсан юм уугүй юу гэдгийг нөөрэ хараад шалгана те за яг энэ төсөл чинь одоо нэг үйлдвэрлэж байгаа гэсэн сэргийг төрч юм уу чи үйлдвэрлэж байгаа юм уугүй юу гэдгийг одоо тоолурыг хараад ингээд юм те тэгэл тэр зардал чинь ингээд дор хаяж 20 30 мянган доллар болตก байхгүй те тэр хүний билетийг төлнө ингээд аваад сайт руугаа аваад чи үзэн гээх юм ч гэсэн Яг дор дөрөө одоо жишээлэл манай малчд чинь зөндөө нарны панел ашиглаж байгаа малчид бол байгаа тий нэг киловаттаас ихлүүлээл тий а тэднэр бол мэдээж тэр их зардлыг төлөөд тэр кредиттэй альпжуулах боломж байгаагүй байхгүй тий тэгэхээр манай стартап яаж яаж ингэхээр тэр боломжийг нөгж байгаа яг ингээд бид нэр одоо төсөлөө ихлүүлээд явж байна одоо гэр хороолт нэг айл бид нар олцсон 6 хүүхэд тий Тэгээ бүрх толгоолсон ганц бие ээж байгаа байхгүй тиймээд одоохонд бол одоо ажил ажил одоо 6 хүн төсөх нь гэдэг чи өөрө асар их том аж шүү дээ тиймээ тэдний хаа ажгаар бас ажил хийх боломжгүй байгаа даа а тэгээ чиднэ тэр айл бид нар ингээ цэрэгтэрч юм ууч панел авч өгөөд тэгээд цэрэгтэрч юм учраас чахалханаар хаалдаг дулаагоор авч өгөөд тэгээд өөрсдийнхээ технологигийг нэвтрүүлээд тэгээд тэр айл бас тэр нүүрс хүчлийн хий бооролж байгаа шүү дээ яг гэдэг л өмнө нь олжиж ирэх ингээ 5 тон одоо нүүрс төлдөг байсан байхгүй тийм тээ нэг үүл واخа тий Тэгэхээр энэ төслийн ачаар бол одоо нүрс түлхээ байла тэгээд одоо сэргээх тийм их ашиглаад тэгээд бас ингээ гээрийн дулаалж өгч байгаа. Тэхин гоо одоо нүг дулааных нь одоо алдагтл багсаа тий энэ иллюсан инсиляцтай болохот тэгснэрэ бол одоо мань хүн ингээд 5 тон нүрс одоо бууруулсан хэмжээний нүрс хүчлийн хийгээ манай технологиор дамжуулаад албцуулаад тэгээд тэрийгөө одоо ингэж гадны томоохон Microsoft юм уу Google ч юм уу тийм кредитэд зарах боломжийг нь бид нэр үүсгэж өгч байгаа байхгүй тийм а тэгснэр бидний тооцоолсноор бол бид энэ дээр бас нэг Азийн сан гэдэг Америкийн маш том төрийн бас байгууллага байгаа Asia Foundation гэдэг тийм нартай хамтраад энэ одоо файлын төсөлийг ихилүүлж байгаа а тэгснэр бол одоо тэр гэр бүл одоо жишээлбэл жилдээ нэг бидний тооцооллоор сайн одоо тэр кредитийг бид нэрлүүлж өгч чадах юм бол нэг 30000-аас 40000 доллар жилдээ болох боломж нь өсөж байгаа. Тэгэхээр нэг одоо 10 сая 10 хэдэн сая төгрөг одоо яг тэр кредитийг борлуулснаар тийм орлоготой. Болшгүй. А тэрийг хин авч ийн гэхээр одоо Google та бүхэн мэдж байгаа бол одоо ингээд мэдээ харьж байгаа шүү дээ. Apple жишээлбэл 2050 он гэхэд бид нэр carbon neutral боيو одоо хүлэмжийн хийгээ бол одоо бууруулаад явах тийм зорилт тавилаа гэл Google ч гэсэн тэгж юм. Маш олон технологийн компаниууд тэгж чинь тэ. А тэд нар чинь яг ингээд ийм буурах алсуудаас бас carbon credit-ийн худалдаа, нөөс хөвчлийн кредитийн худалдаач аваад тэгээд өөрсдийнхөө зорилтөд дүүцүүлдикахгүй юу тэ. Тэгэхээр бид нэр болохоор ингээд ягаад заавал бас ийм том, мөнгөтэй, хөрөнгөтэй Кампану, тэр компаниуд нь тэр нөөсвчлийн кредиттэй борлуулах боломжтой байхад яг одоо ингэж бас яг дорд доороо нөөсвчлийн хий бооруулаад явж байгаа хүмүүс нь тэр платформоор тэр одоо цаг зээл рүү ээлэх боломжгүй юм бэ тэ. те тэд нар ч гэсэн илүү одоо магтгүй үр нөлөө үзүүлж байгааахгүй дорд доороо те тэ. тэгэхээр тэр боломжийг л одоо нээж өгч байгаа гэсэн үг тэгээд тгийж чадах юм бол бид нар түрүүний хэлсэн яг одоо ингэж хүмүүстэй ингэл яриад энэ технологио танилцуулаа л те Тэнгүч чинь тэр хүмүүс чинь ингээд зөндөө асуудалтай, зөндөө зовлонтой хүмүүс ааштай. Кисэн эдич яг ингээд үгүй ли яагаад ингээд ота хаа байсан Америкийн компани надаас тийм юм хүлтэж авах гээд байгаа юм бэ? Эхлээд монголчууд чинь санаа зовдог байхгүй юу? Үгүй би ч ота юу ч хийгээгүй штэ, тэ. Би ота юу ч хийх ота тэгжээж ота эн чинь яагаад хүн авах гээд байгаа юм бэ? Ота болж байгаа юм уу гэж ингээд санаа зоввол тэгэл ингээд тайлбарлаад өгч байгаа анггүй эн чинь юм очтой ингээд тэгвэл эн чинь ота нэрэ наад уур амьсгалын өөрчлөлт гэдэг чинь амар но гэл ингээл яг нөгөө илүү мэдихгэд байгаа байгаа байхгүй тий Тэгэл яг сайн ингээл төмөр мөмөрийг тайлбарлал готч үгүй нэрэ бас тийм байж тэ одоо 20 30 жил юм чи шал өөрөө гэсэн штэ одоо дор хаяж мана энэ нөгөө цүлжилт тий тэгэл одоо ямар их хөөрөө болсон бэ тий энэ тос шороо мараа утаа гэл нэрэ бас бодоод үзгэр нэлэ нэрэ тийм байж шүү тэгэнгүүт чи нэрэ одоо ингээл бараг л одоо хүм олгын халтртай болж штэ тий Тэгэл одоо нэрээ бас тэр чинь ингээл яг ингээ ойлтаанууд нь ингээд яг тэр нэгэ grass roots гэж ярддаг те бүр яг ингээ нэгэ одоо жирийн одоо яг нэг амжиргааны төвшөнд ойлгож эхэлж байгаа байхгүй те тэгээд цаашдаа одоо бас яаж яаж энэ панелий чинь би яаж арчлах уу зү байршуулж гинүү яаж угаах уу гээл ингээл яг энэ дор дор хуу хүүний энэ уур амьсгалыг өөрчлөлт истиг оролцоо нь хамаагүй илүү нэмэгдээд ингэж яваад байгаа байхгүй тийм. Тэгэхээр бид энэ Eureka-гийн гол зорилгоо яг л тэрүүгээр дамжуулаад энэ уур амьсгалын эсрэг ингээд дэлхийн долларын эсрэг а одоо аль болохоор өрнөлөөгөө гаргуулах тийм зорилготой компани гэж одоо ойлгож байна. Сайн үл нэлийн масс их нүг ойлголтууд авцаж яригдлаа. Тэгэхээр яг хөө зэгцтэй ихнесэн дахиад нөгөө нэг би татдруулах юм надаа татруулад явэж л гэж бодчихин за eureka eureka г болохоор би ойлгох та инженеэр ойлгох та за би ингээд нэг байшинтай амьддаг байлаа би нүүрстүүлж амьддаг байлаа тайлбар сайжруулсан төлөвшин гэни юу юм ч юм ямар ч утаа гаргаж гаргадаг байжгаад болио нарны одоо хавтангуудтай болоод тэндээсээ нөгөө цахилгаан аваа цахилгаан халаагч тавиад ч юм ямар ч гэсэн нэг юм утаа гаргаа болсны төлөө намайг урамшуулна те ямар нэгэн оноогоор ч юм уу гаргаж чинь За тэр оно урамшуулал янз бүрийн оноо надаа би цуглуулж байгаа том том кампануудад зарчлах гэсэн чинь. За энэ том кампанууд гэж нөгөө зорилт тавьсан гэдэг дээр ярихад за энэ асуудлыг нөгөө нэг юу гэдэг нь одоо нэг гэр бүлийн асуудалтай байгаа хүнд очиод ярих нь өөрөө айгу утгагүй гэдэг нь ч юм шиг тийм. Угаасаа ер нь л үнэн тийм ингээд хинэг өнөөдрийн асуудлаа яайдаа гэж хэл ирээд дэлхийн улаар л яриад болохгүй яа одоо тий 100хан авч хаяа даны панел аваа гэхээр Эв хэцүү. А гэхдээ энэ асуудал яагаад им одоо дэлхийн уулс гүрнүүч ин жил өлгөн уулзат хуралдаж штэ тий. За COP гэдэг уулзалт болตก. За COP 26 гэдэг уулзалт цаа өмнө жил болсон байгаа тий. Энэ жил COP 27 гэдэг болж толно. Mm -hmm. Яагаад ингэж дэлхий даяараа уулзаж тий нэг нэгэндээ амлалт өгж штэ mm -hmm. бид нэг манаа уулс ингэн гэд. Энд чинь хэрвээ үнээр биднэрт хамаагүй асуудал байсан бол цаг цааваа үрж уулзахгүй л байсан бэлгүүд эдэд мдэж аа тийгэ тэр уулзалтаар би гэхдээ тэр кредит онооны юг яг зохицуулалтыг сайн хийж үрдүнд хүрээгүй гэж бол харсан одоо өөрийнхөө хийх гээд байгаа. Тэг. Тэгэхээр та ямар шийдлийг харж байгаа юм? Тэг. Тэг. Нэгт бол яагаад ингэж юм гэхээр дэлхийн хамгийн ухаант олон улсын одоо шинжээч нэр одоо шинжлэх ухааны хүмүүс одоо сүүлийн 20 30 жил яг энэ дээр ажиллаад тоог нь бодож үзээд тэг зүгээр юугаад ийнэхээр энэ дэлхий чинь сүрэгэд хэл шивлэхэд байгаа шүү дээ. Тэгэхэр ч одоо тэр чин хүн болгын хамаатай билгүй яах вэ? Дэлхий дээр амьдчээ чи. Тэгэхэр зүгээр ингээд хамгийн ухаантай хүмүүс одоо ингээд гээд дэлхий сүрэгэд ишүүгээ дахад а зүгээр надаа энэ дээр миний нэг аз гэх юм үү те яасан ихэр би сүүлийн баг 10 20 за 20 жил сэн чааш. 12 жил ингээд нэгэ ажиллаад тодорхой нэгэ ажлын байр сууриа ингээд баттгах чадаад Тэгээд бас нөгөө санхүүгийнхаа доктортой байдлыг хангаж чадсан болохоор би нөгөө миний одоо нөгөө давуу байдал гэх юм адста байд адста байр суурь нь яаж юм гэхээр ингээд маргааш нөгөөдрийн асуудал гэх хайцсангуу баг тээ санаа зовх юм. Одоо тэр бол нөгөө талаараа одоо манай гэр бүл манай их нэр тээ бас зөндөө тусалцаа үзүүлж байгаагаар л болно л тоо тэ, тээ. Аа тийм учраас бас ингээд нөгөө юм уншаад тэгээд нэг 10 20 жилийн дараах асуудал төр санаа зовх Тэр нөгөө юу нь одоо luxury гэж одоо юу вэ? Монголоор. Өндөр зэрэглэл гэдэг. Ингээ тэр одоо нөгөө надаа юу нэл байгаа боломжн боломж нь одоо байгаа тийм одоо маргаашийн асуудал та мэдээж ба надаа ч ихсэн зөндөө маргааш хата санаа зоох юмнууд байгаа тийм а кисэн хэдэж бас ингээд арай нэг урт хугацаанд санаа зоох боломжн байгаа молол гэж харсийн тийм а нөгөө тэгөр Юрика яадаг вэ гэхээр бид нэ ихний элчэнд Shiftesiн профессорудтай хамтраад тийм ухаалаг тоолур зохион бүтээсэн байгаа. Аа термин яадаг вэ гэхээр шууд нарны панелттай нь холбогдоод тэгээд яг энэ сэргээт хэрчин мүчний үйлдвэрлж байгаа үйлдвэрлийн ингээд бодит real time live ингээд хянах боломжтой юм. Одоо тэ одоо сим карттай. Тэгээд яг ингээд хүн шууд панелтайгаа холбоод тэгээд одоо хаанч вэ нөө яармагч вэ нө, лагер дээр эч вэ нөө африкт эч вэ монголд эч вэ тэ шууд мэдээллээ манай сервер рүү явуулах боломжтой. А тэгээд манай бид нар бас хиймэл оюун ухаан deep machine learning гэдэг одоо хиймэл оюун ухаан бүтээсэн А тэр нь яадаг вэ гэхээр ингээд яг тэр ирж байгаа мэдээлэлс мэн яг энэ нарны их ус өрөөс сэргээх тэрчин мүчны их ус өрөөс ирсэн байх уу гэдэг нь ингээд шалгаад баталгаажуулаад явчихдээ. А тэрний үнсэн дээр бид нар за энэ бол яг тэр панелс ирсэн мэдээлэл мөн бэ? Энэ бол яг сэргээх тэрчин мүчныс үүдэлтэй тийм их ус өрөөт их ус өрөөний мөн бэ гэдэг одоо манай давхар давхар хиймэл оюун хань шалгаад тэгээд одоо тэр нь болсон тохиолдолд бид нар блокчейн дээр яг энэ бичлтийг хийгээд явчихж байгаа. Тэгэд үндсэндээ Eureka нь болохоор одоо энэ блокчейн дээр үнэлсэн carbon credit гэж ярьж байгаа одоо хүлэмжийн хийний кредитийн арилжааны платформ багцгүй тий. Тэгэд одоо маш өртөг бага тагаар бараг зардалгүйгээр чи одоо маш том 50 мегаваттын салхин парк ажиллаж байна уу. Эсвэл нэг гэр дээрээ юм уу лагер дээрээ одоо 2 киловаттын систем суулулсан байна уу. Ямар ч төлбөр төлөхгүйгээр тэр carbon credit-тэй баталгаажуулаад тэгэд ингээд дэлхийн том ахон компаниудад байгуулгуудад зарад явах а боломжийн л яаж байгаа. Яг нь блок манайхан бас блокчейнийг их боруул жоохон ихлүүлцэлтэй. Блокчейн гэдэг чинь өөрөө бол амар супер технологи баггүй тийм. Зөвхөн бичлтийн нэгт багын бүртгэлийн технологи штт. Coin Money таа бар ямар ч хамаагүй штт тийм. Блокчейн чинь өмнө нь бол одоо ингээд нэг хүний одоо мэдээлэл байлаа гэж боддой тийм. Яадаг вэ гэхээр одоо ингээд чахалт гэж боддой тийм. Бүртгэлийн одоо энэ чахалт байлаа гэхэд тэр чин эсвэл оол ингээд чи өөрийнхөө компьютер дээр хадгална. Эсвэл нэг сервер дээр хадгална. А тэр сервер лөө юм компьютер лөө чинь дурын хүн ороод тэр цифжалтыг чи одоо ингэж өөрчлөх боломжтой байхгүй тий. А блокчейн чинь болохоор ингэж нэг сервер дээр биш хэдэн мянган хүний сервер дээр нэг мэдээллийг байршуулахыг хэлээд байгаа байхгүй тий. Тэгээд тухайн мэдээллийг альва нэг хүн бос та мэджетгүүгээр өөрчилж болохгүй. Тэгэл блокчейн дээр ингэж барьцсан бол одоо тэр мэдээллийг мэдээллийн яг тэр шин чанар нь бол өөрчлөх боломжгүй л гэсэн үг байхгүй тий. Тэгэхээр бид нар тэр нөгөө carbon credit үү, blockchain дээр байршуулж байгаа нь яагаад тэгж юм гэхээр өмнө нь болохоор ингээд хүмүүс carbon credit ээ, хөлөмжийн credit ээ баталгаажуулчаад тэгээд трийг ингээд 2 3 хүнд зэрэг зарах зараад исэн байхгүй юу? Оо. Одоо яг гэвэл ингээд нэг швэдэд нэг хүн зарчаал, Google зарчаал те. Яг гэвэл энэ чи carbon credit гэдэг чич өөрөө нэг тийм бит бос барьж болохгүй нэг тийм сонин нэг тийм абстракт юм байгаа дьжтэй тэ Тэнгүүд бас жоохон муухай нүмэс яаддаг гэсэн мэхэр нэг хүнд ингэж зарчаал 100 саян тоно зарчаал адилхан дахиад тэрийгэ ингээл яа гэдэг вэл тэр хоёр худалдагччийн ерөөс нь нэг нэгнтэй ярихгүй штэй тэ яг нэг тийм нэгдсэн зах зээл байхгүй болохоор ингээд тех боломж нь их байдаг байсан А тэрийн одоо ингээд блокчейн дэр ингээд нээлттэй бичиж хэр одоо бол ингээд хин хин зарсын гэдэг нь илт тод харагдчихж байгаа байхгүй тэ тэгэхэр бол одоо бас тодорхой хэмжээгээр тэгэж булгаачих тэр үйлдэлүүд энэ багсгаад байх гээд болох чж байгаа гэсэн. Тэгээд бид нар блокчейн-ийг ашиглаж байгаа. Юу нэ <coughs> ол нэлийн шийдлүүдийн угаас анзаараад чиж явахдаа энэ олон жил яригдчихсан учраас та хэд ингэ шийдлүүдэ хараад явсан юм ээ шүү дээ тий. А за би дахиад нөгөө нэг үр дээрээ тайлбарлахад нарны панелтэй боллоо. Тэндээс нөгөө нэг та тоолор сууллуулад тэр нь автоматар одоо систем дээр чинь бүртгэгдээд миний гэртээ доно буюу одоо урамшууллын нэг системээр явад тэрийгээ би заарна гэсэн үг хэлж байна. Тэгээд платформыг ажилуулах тий. Аа. Тэр сэргээхт их эрчим хүч гэдэг үгийг бас нэг хөйл хэл тайлбаржих хэрэгтэй яагаад гэвэл бас л муу айдлхан бидний зэхний хажуугаар яваад байдаг. Иймдээ сайн ойлготгүй за ягхон нэг ийм нар нарны панелийг бол нэг мэдээд байдаг бол ч юм. Салхийн цахилгааны систем, салхины сенсүүдийг нэг мэддэг. Тэгээд ус. Гэхдээ тэр ерөөсөө бас сайн мэддэггүй л аа. Бид тэг. Ягаад тэр нар цах оо ус салхинаас эрчим хүч гаргаж аваад байгааan гэдэг. Тэг. Тэг. Ирц сэргээгдэх эрчим хүч гэж үгэлж. Тийм, сэргээх эрчим хүч гэдэг нь яг нэр томьёоны үед бол эн чин цаад ямар нэгэн эрчим хүч гаргах заавал түлш хэрэгтэй шүү дээ тэдэ хөдөлгүүр бол машины хөдөлгүүр бензинээр ажиллаж дээ одоо ус төрөгчөөр ажилдаг хөдөлгүүрүүд гарч ирж байна а манай станцууд бол нүүрсний станцууд бол одоо тэр түлш нь бол одоо нүүрс байдаг те ямар нүүрсийг шатааж байгаа тэр чимэж гарч байгаа а сэгээ тэр чимэж ихээр бол зүгээр тэр түлш нь ирж байгаа түлшин сэргээхдэх боيو дустгүй шавхтжгүй тийм сэргээх чимүч ил одоо ир чимүчний их ус үргэлж хийлээд байгаа байхгүй тийм мэдээж нарны элч бол одоо тийм одоо хідэн сайжилт дэ дуусахгүй салхи бол одоо баян юм байждэг тийм тэгэхээр нар салхи за тэгээд одоо ус гэвэл одоо эргээд тэр ус ашиглаж байгаа болохоор тэр усий чийг устгахгүй тийм одоо пар болгоод юм агаар руу гарахгүй яг л усны уурсхлаар нь л одоо ингэ чимүч үлдэрлэж байгаа болохоор тэр бол бас баян ингээд сэргээхдэхтэй орно тийм а нөгөө тгөөр ээ ингээд 1670-аас их их үечхийн бол одоо Industrial Revolution гэж ярьж байгаа тийм. А манай дэлхийн эдийн засгийн хөгжлөлд бол дандаа тийм байгаль орчны ямар нэгэн зардалтайгаар их бий болсон тийм хөгжлөлд байгаа даахгүй тийм. Одоо энэ дэлхийн тулаар нэг хэсэг ягчаархгүй бид н одоо сүүлийн 200 жил нөөс шатаагаагүй байсан бол үди зэрэгтэй хөрөхгүй байхаа байсан тийм. Тэрийг бол одоо мэдээж бас атаа нүүрсэн дэ талрах хэвштэй гэх юм өтэ мэдээч нүүсийг бол одоо ихд үүсгээд ээж болохгүй аа Монгол ялангуяа Монгол улсын хувьд ч гэсэн одоо асар том тийм бойнонтай салбар واخгүй үү те манай эрчим хүчний салбар чинь тэгээд маш mondog хүмүүс ажиллаж байгаа те а зөвхөр бага технологи нь л одоо ингээд нүүрсэн технологи гэх юм шиш а тэрийг бол бид нар бас тийм боруутгаад ээж болохгүй а энд энэ салбар маань бол одоо бид нарыг хэдэн чичлээн тэ одоо ер нь одоо түүхэн дэх одоо тусгаар тактулаас ажл хэр нь авч явлаа шүү дээ а нөгөөтгөөр ингээд нэг шин технологийн улам шаажиж байгаа а тэгэд одоо нар салхих гэдэг үсх юм бол мэдээж энэ чинь ус ус хэрэглэхгүй хамгийн гол нь тэ нүүрсн сахлах ан станцууд одоогийн нүүрсн сахлах ан станцууд асар их ус хэрэглэж байна А тэрний хаа бид нэ чиглэлөөр зардлыг одоо хэрхэн яаж тооцож байгаа тооцохгүй байгаа шүү дээ тий Асар их утаа гаргаж जैन тэрний хаа зардлыг бид нэ тооцохгүй байгаа шүү дээ тий Тэгээд яг нөө, нэг нуга алимтай альмыг харьцуулахын гэж Apple vs Apple гэж ярьдэн шүү дээ тий нэг харьцуулалта зөв хийхтэй бид нэр одоо яаж харьцуулаад ийн гэхээр ингээд нарны нэ панел салхины панел зүгээр хо... ихний хөдөлтөж авах өртгөн өндөр байгаа мэдээж тий А <coughs> одоо гэхдээ нүүрсний цахилгаан станцтай харьцуулах юм бол хамаагүй илүү өртөг багтаа болцсон тий А нөгөө тэгөр яг ингээд тэр нарны стан салхийн станцууд чинь огт ус хэргэлэхгүй байгаа утаа гарахгүй байгаа тэрний чинь одоо эдийн засгийн зардлыг бас бид нүүж химчхээ одоо жишээлбэл хийгээг байгаад байгаа ххэ тэгэхээр бид нар цаашдаа чигшээ ингээд нүүрсн станцыг салхийн станцтай харьцуулахдаа бол яг нэг зардлын ялангуй харьцуулахдаа бол миний хувийн бодол бол бүх зардлыг л харьцуулах ёстой ил зардал тэр нь бол одоо яг тарифтэй одоо яг тооцож болох цардл эдийн засгийн зардал а нөгөө төгөр тэр далт зартлыг бид нэр бас одоо юу гэж тооцох юм те одоо ус ус хэргилж байгаа зартлыг за утаа гаргаж байгаа зартлыг чигсэн бид одоо юу гэж тооцох юм а яг тэр бүх зартлуудаа ингэж чигсаагаад ингэж үсэх юм бол нар салхины станцууд нь хамаагүй л баг өртөттэй болчих таарн тэр бол одоо батлахаа таа шууд зартлаараа чигсэн одоо ингэж илүү баг өртөттэй болчихж байгаа ш чин нөөсөн цахилгаан станц барих чин шин нар салхины станц барихасаа илүү зардал өндөр болчихсон За энэ үртал бас ярьсан юмнуудыг дүгнэйд ойлгснаа сэлхэд ингээд би шалгуулал явчихж байгаа байхгүй те би зүг ойлгсон байна ингээд. За хүлэмж хий гэдгийг болохоор дотор нүүрс төрөгч метаны хий аа гэдээ ингээд энэ зүрийн хийнүүд байна. Аа тэгээ нэгийг бүр аирхнаар хөлэхэд болохоор бидний ч ихсэн өөрсдөө нэг юм хий ялгаруулчихчууд ээ тэ одоо метаны хий ч хий ялгаруулж байгаа. За дээрээс нь нөгөө нэг А мал аж ахуйдэр жишээ нь үхэр одоо үхрийн унгас шигэн <coughs> маш том одоо метан хий ял оруулж байгаа. Ас аюултай түвшинд хүрсэн гэдэг үнцэн дэр. Одоо нөгөө махны чиглэлээр үхэрнүүдиг их өрчүүлээд а бас дэлхийдээ гүхнөлтэй болсон үхэрнүүд. А тий энийг болохоор бас хүмүүс мэддэг юм шиг нэ бас мэддэггүй юм нэ биш <coughs> магадгүй гэж хэлж дээ. А тийгээд а одоо хамгийн том оо одоо тэр юу бүдүүлэгч нь бол нүүрс юм байна мэдээж одоо бидний энэ ховцыг үйлдвэрлэхэд чинь нүүрс түлжээн мэдгүй одоо дулаан энэ парыг ажилуулхад нүүрс түлжээн ингээд а тэрний шалтгаалж байна. Дээрэс нь энэ машинуудын яндангаас гарч байгаа утаа гэж. За ер нь гэр гэр хороолын гарч байгаа утаа бүх зүйл нийлээд энд ингээд дэлхийг ингээд бүрхсэн юм нэг юм хийв нүүд байгаад тийм үү? Тэр хий одоо тэр дулааныг гадагшлагыг зогсоосноос олоод бид нэр дулаарлалтай нүрд тулаад байна. Тгээрийн нөгөө нь нэг мөс хайлаад байна. Төмөр гараад байна гэдэг юм болж байна тий. За тэгэд эсрэгээрээ болохоор сэргийг тэр чимхэж гэдэг иймий хэрэглэх шаардлагатай тулгарад одоо дуусшгүй их чимхэж буюу салхинаар байжл байх ус бүгдийг хэрэглээд бид нэр их чимхэж гаргаж авах гэж байна гэдэг юм. За тэгээд таард байхгүй. Тий. Байгаль орчинд. За тгээрийн нөгөө нэг төрөн хилжсэн нэг коп уулзалт гэд болтгоо гэд цэгэд 2015 онд нэг юм парисын гэрээ гэж нэг юм дэлхийн улс орнууд хийсэн тий. За бүгд уулзаад одоо хилж байгаа шттэ. За энэ бид нар чинь сүүрчихж байгаа юм байна гэдэг юм аа хилсэн тийг нэг юм амлалтууд гэрээнүүд хийгээд тий яг уу сонирхуулдаг хэлхэд бол дэлхийн хамгийн том хөлмжийн үйлдвэрлэгчид бол хатад Америк гэд улсууд байгаа тий тэгээд маш нэг үйлдвэрлэлийн их орнууд учраас тий. За тэгэд энийг Монгол дээр буулгаад ирэхэд одоо энэ гэр хорооллууд дээр гал түлж байгаа, айл болгон хүлэмжи хий ялгарулж байгаа тий. Аа тэгэд энэ нэг хүлэмжи хий ялгарулж байгаа дээрээ биднэр угаасаа одоо ачаал бүгдэл өөхгүй хүлэмжи хий гэдэг бол араач асууд. Эхний байдлаар утаа. Тий. Тий утаа яаж ингэхээр биднэр аимсглаад нөгөө уушиг муушиг хорт тавдрын шалтгаан. Дээд том зургаар нь харуул утаа байгаа штеп тий тэгэхээр энэ одоо утаанаас гадна бидний өдрөттмийн амьдрал дэйн нэгin дэлхийн дулаар яаж мэдрэгдтий? Ер нь бид мэдхгүйгээр яаж мэдэрдэг юм? Гэхдээ одоо төрүн хэлсэн одоо хамгийн биднэрт шууд мэдэгж байгаа зүйл бол төмөр байна. За байгалийн эрс тээсл одоо үйлдэлүүд бол байна. Одоо жишээлбэл бид нэр цогцчид сахигэн парк барьж хахад төрүн хэлсэн штэ нөгөө ард иргэд нь болохоор сумын ард иргэд нь болохоор надаа турбинууд чинь ингээд үйл хойд юм бэ. Тэгм учраас бороо манад юурээс ган болоод байгаа юурээс бороо орохгүй байх гэд. Тэгээд төггөөлтэй мэдээч тэр бол шалбар арга. Тэгээд тэрийг залруулж өгөөд тэгээд барьжיישэн чинь яасна штэ. 30 жил болоогүйэр болоод зогцчих Цид. Тэгээд бас дараа жил нь 6 сар цасан шуург болоод зогцчих Цид. За тэгээд одоо бид нэр бас энэ нөгөө самар мамар төдэг хүмүүс тэгээд нөгөө архангаар жимс мемс төдэг хүмүүстэй ярсэн чи юуроос жимсийн ургац байхгүй болчихлоо гэдээ тэгээд бидний одоо мөнгө мөнгө хийж чадхаа болчихжээ нэг энэ бүхэн ч л одоо ингээл байга одоо нөгөө байгаль орчны одоо өөрчлөлт, уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулаарлаас болж байна. За 2 жилийн өмнө Узбекистан, Кыргызстан хоёр, үгүй Узбекистан, Тажикстан хоёр усны хомсдолт ороод дайцсэн штеп Одоо энэ дэлхийд бол араласчсан болоод одоо ингээд ус байхгүй болоод, цэвэр усны ундраг нь байхгүй болоод тэгээд одоо дайм болсон багхгүй. Гэхдээ чинь тийм, одоо ингээд чөвроску болч байгаа л одоо жихүүн яах юм бэ тийм. Тэгэхээр яг мэдээж нөгөө бид нар ч шууд харагдах зүйл бол бас ховер гэж хэлж болно. А гэхдээ 10 20 жилийн дараа ойллын нь бол одоо бүр амар тийм ойлончтой боллох байх гэж бодож байгаа. Тэгэхээр заавал одоо нөрж толтол нь хүлээхвэн үл гэдэг асулт гарч ирэх л байгаа юм л та тийм. А тэгхийн тулд би бас түрүүн хэлсэн ингээд хүмүүсийн эдийн засгийн нөхцөл байдлыг чадхжуулж хийжл а тэр хүн чинь маргаашхийн талх хоолн санаа зовхгүй болж ижил 5 10 жилийн юм санаа зовх болцло одоо ашт гарч ирэн штэй тэ тийм учраас тэн дээр одоо яг бадлагын хувьд ажиллах чит бол гэж бод тэ а гэр оролтын хувьд бол би бас саяхан өчтөр пасив хаусууд явж үтсэн тэр бол миний бодолоор их зү ү шийдэл санагч яг дэвл а тэр пассив хаусууд ч юмний үдсэн мал одоо багы 100 м квадрат хэрнэгч халаагуур хэрэглэхгүй агаад байгаа юм тэр ч юм ал тэр хүмүүс нь өөрсдөө асар хэмнэлттэй халаагуурын мөнгө төлөхгүй халаалтын мөнгө төлөхгүй а нөгөө талаас энэ гэр хоолойг бүцээр өөрчлөхийг ивэл энэ ч хамгийн том асуудал магистрал дэд бүцсийн асуудал баггүй тээ тийш яаж шугам сүлжээ татах юм яаж дулааны шугамуу татах юм тэн тэр нь бол өөр хэдэн 100 сая долларын төгрөмийн долларын юм хөрөнгө оруулах шаардлагатай А энэ passive house учраас чинь бол тийм дулааны тоолод татах шаардлагагүй болчихж байгаа ххэвгүй тий. Тэгээ дулааны чи их усүр байхгүй. Манад бол шин станц дулааны станц баригдаж чадаагүй байгаа тий. Тэ? Тэц 3 4 л байна тий. Тим учраас гэр орохыг дулаанаар хангийг үл тэр дулааныхын эрчим хүчний ч их усүр байхгүй аа тэгэхээр энэ passive house учраас чинь Монголын өвлд ямар нэгэн пар залгалгүйгээр отоо нэмэх 20 иттэй байгаа тох баггүй тийм гэр датраач тэр чин халаа халаа цахилгаан халаа горохгүйх баар байхгүй тий тэр бол одоо би өөрө хараад унимшсэн тэгээ зөндөө уншдаг байсан тэгээд яг ингэ тэрийг одоо нэг пасив гамбаг байт энэ хайбрид хаус юм бат эрдэн гэдэг юм тий их монд загвачууд одоо тэн дээр одоо насаараа л сопотник хийсэн хүмүүс шүү дээ тэд нар чинь тэр үгээр байдсан одоо баг өөрөө бол байра би зарад ингээд зээл аваад одоо ингээд маш олон юм тэнд үр зээл 50-аа одоо ингээд энийг болд нь шүүгээд ингээд үзүүлэхэд явж гингээд одоо динжи 1000 жишээлэн 7 7 айлын байшин барьцсан явж байгаа байхгүй тийм гимтчлэн тэр бол ихэл mondig юм байна л тегээ тэр тэнд очоод бол одоо яг энэ гэр хаалт, утаг бооруулах дээр бол одоо яг энэ шийдэл нь хамгийн зөв юм байна л гэж би бол одоо говьдо бодсон А нөгөөтгөөр өөрө хэлжвэн хамгийн том SEO то ялгарулагч бол YouTube America а 30 он гэхэд нэг ч хүнд ногдох а хүлэмжийн хий ялгарлуулалтаараа Азад та Монгол төрүүлэн штэ. Тэгэхээр нэг хүнд нэг хүнд нь ногдох дээр ёол те. Тэгэхээр Монгол бол одоо хамгийн том бас нүрсвчлийн хий хүлэмжийн хий ялгарлуулагчдээ нэг одоо ингээд болох нь бол одоо ингээд тодорхой болсон. Тэгэхээр тэн дээрэ ч гэсэн бид нэг ингээд анхаарад ат их хүүхдийнхээ төлөө л одоо анхаарал явахгүй бол биднэрт ихгүй л одоо өгөр одоо хүмүүс орж ирээд бидний хүмүүст техникч бол байхгүй шүү дээ тийм. Сайн та хэлж байна аа. Юу нэвэл энэ гэр хорооллын асуудлыг шийдэхэд болов нөгөө нэг юм төвийн шугам гэж ярьдэн шүү дээ бид нэвэл аа газар доогор шугам хоолой явуулаад за энэ бол угсаа бүтэхгүй гэж хэлээ. За юу нэвэл нөгөө нэг учир мэдэх инженеруудаа одоо мэрэгжлийн хүмүүс энийг хийхэд асар их цаг хугацаа, асар их мөнгө шаардлагатай бид нар чадахгүй. Аденгир хоолын дахин төлөвлөлт гэдэг чинь худлаа. Ер нь бол шууд хэл чи хатуухан хэлчихийлээ. Дахин төлөвлөө төлөвлөд бид нэр 50 жил хідэнжиг хаарлахтай бүүмэд гээд тэ энэ асуудлуудаас нь салахад. Дээрээс нь дулааны цахилгаан станцууд маань нас жилтэийн хувьд одоо хөгширч зүүн. Али хизэний мана 3 дугаар цахилгаан станц одоо 47 нас хүржээ. Хүний насараалтэ дөрөвдүгээр цахилгаан станц одоо 38 нас хүржээ гих жишээний. Тэгэхээр 5 дугаар цахилгаан станцын төсөл одоо бүр замхарсан. Хаач явж байгааан тэ. Тэгэхээр Энэ нэг та багны үрийн цахилгаан системтэйгээд ер нь ингээд цахилгаан системүүдийн төсөл ингээд гацчихдаг шүү дээ тий. Учир битүү л гээд тийгэр гацсан төслүүд байж байна. Одоо туухгүй биднэр ийм асуудлуудтай аа нүр тулах хэрэг юм бол том балт юм байна манай монголчууд. Саядад passive house-ыг яг ярьж байна. Аа аз айлахд би мэрэгжлийнхаа онцлогч юм уу тийг мөн айдлаа одоо passive гам баа гэдэг bread house юм бат эрдэн гэдэг энэ залуучуудаа уулцаж ярилцсан. За тийг хүмүүст ярилцчихад бол маш ойлгомжтой ярьж илээ. Тэр passive house гэдэг бол айлтгүй үнэн ямар ч цуух واخгүй цаг алгаан хэрэггүй а одоо хідэн хоногоор цаг алгаан тасалдсан ч вэ дотор нь өвөл бид нэр амжирч болдук тийм байсан байгаа галт төлөхгүй гэж тий зөвхөн нар байхтал болоод цонхороо бид нар аавна эргээд дотор нь хоригдлагдсан дулааны гарахгүй а тэгээд агарч буултаа шийтцэн имэл байсан байгаа тий тэгээд наранд бидний төлбөр төлөхгүй а за ийм шийдэл ууг нь бол байгаа тий энийг ата бүтэн ярил хойлоо дахиад 2 цаг ярьж магтгүй л ахалтай тий. Тэгэхээр яг очиж үзчихээ ч итгэдэгтэй ийм зүйл бол байгаа. Тэгээд пассив хаусын технологи бол дэлхийд 30 гаруй жил болж байгаа. 31 настай баха багын технологи. Тэгэхээр аа одоо монголчуудын ухаанд олоо нөгөө 100 гоо амьдрэх гэсэн юу байхгүй шүү дээ. Одоо югдийн бүр эхнээсээ өөртхийн нөгөө идеологи гэх юм уу нэг юм гал голомт гэдэг юм уунтай тий бид нар чинь зуухгүйгээр амьдран гэсэн юм байхгүй тийг одоо зуухтаа амьдрах болвол өнөөгийн нөхцөл байдалд нөгөө түлш буюу нүрс шатаж амьдрах болоо. Гэхдээ аа бас теннис нэг юм асуухад энэ сайжруулсан түлш гэдэг ааш тий. За энэ болохоор одоо югдийн хүмүүс тэлхтээ энэ арай утаа баг юутай хор хор багтай гэж бид нар тайлбарлаад өгдөг. きてからやлгаагүй шахуул гэж биэл ойлгоо тагаа зүгээр шаталтын нь хувьд жоохон өөр өөр өнөд нэмэгдсэн юм уу тий. Аа тэгээд бид нар яг энэ байдлаараа утаагаа шийдэж чадахгүй яваад байвэл аа хизэнээс эхлээд бүр яг одоо юухийн 5 10 жилийн дараа тулгархгүй л гэдэг нь л да. Тэгээ одоо яг биднэрт тэр нэг хавдраараа тэргүүлээд байгаа эдгээр чинь утаатай холбоотой асуудал мөн үү? Гм би бол энээр одоо эксперт бол биш тий а зөв их энэ тоонуудыг харахад бол одоо шууд ойл дата юм шиг санагдчиха. За тэгвэл хар ухаанаар бодоод учраас мэдээж л энэ утаа амьсгалах ямар л эрүүл мэндэд сайхан л байв гэжтэй. А яг хөө тэр нэг шигэл юулаа шаажулсан нэр шүү дээ. Сайжулсан төлш. Төлш тээ. Тэр бол мэдээж шаталтын үед бол одоо илүү сайн шатдаг бах. А тэр бол одоо тусгалж тус болж байгаа нь бол одоо болж байгаа л. Тэр ихтэй бол шийдэл бол биш шүү дээ, тийм. Тэр чинь төр зургийн, одоо шийдэл олтал одоо яаж арай илүү утаагаа багасгах байл гэдэг тийм одоо төр зүлийн төр зургийн шийдэл баях гэж бодож байгаа юм л та. А нөгөө тгөр би бол бас жоохын санал нийлэхгүй л байна л та. Хүн болгийн ингээд зухтайга зурлах ёстой гэсэн сэтгэвэл бол ер нь Миний уулцсан хүмүүс бол тийм бол байгаагүй л дээ гэр орол мо хаан чи тээ ер нь ядаргаатай шүү дээ цуухыг маллах тийм үүрээ баг ажин шүү дээ тийм нүс төлн тэгээл тэр чин уугаартах аюул байгаа тэгээл тэр чин хин ингээл нилэн тийм оо хувц чин дор хайж мухаа олно тээ тэгээл ингээл орч гарн төрөлшөө оо хоримтлол чин цоглоолно ингээл ингээл би бол нэг тийм бас заавал хүмүүс цуухтаага ноцолтоод заавал би одоо ингээд монгол хүн байх юм нэг жин чандрын бол ото цуухтай байх шүү дээ гал голомттой гэдэг бол өгүүлөх гэж одоод юм л та үгүй бах гэж найдаад юм л та тийм аа тэгэхээр зүгээр нөгөө тал дээр эн чин бид нөндөө гоё дахин төлөлд ярьж болно аа зүгээр хамгийн энгийн логикийн ихний асуудал бол ингээд эн олон хүмүүсийг орон сууччулъя гэвэл тэн чин цахилгааны дулааны ихөөсүр хэрэгтэй тэр нь байхгүй шүү дээ Одоо била одоо дахиж шинэ цахилгаан станц бариж байгааг ота харааг бай. Одоо эхлэвгүй байна гэдэг чинь одоо тэрий чинь барихд дөрван жил болно. Тэгэхээр дөрван жил дотроо одоо дахиж юм одоо гэрэл оролтыг арил суццуулах байхгүй шинэ орголлуудын ха тулан цахилгааныг хангах чаддахгүй байгаа гэж байна шүү дээ. Яг дэвлэн тэз 3 4 чинь бол яг хүчин чадлтаа хүрсэн. А энийг бид нэр яагаад шинэ станц барьж чадахгүй байгаа юм бэ гэхээр хамгийн залхуу хариулт бол геополитикийн хариулт өгд юм. Одоо нүүрсний цахилгаан станц дээр бол одоо усан цахилгаан станц магадгүй геополитик асуудал болж байгаа гэдэг. Яагаад тээц та баригдаагүй юм бэ? Яагаад багнуур баригдаагүй юм бэ гэл ингээл одоо юу гэдэг вэ гэхээр одоо нэг орсууд бариулахгүй нэ гэдэгх юм. Тэр бол миний хувьд бол хамгийн том оюуны ухаан одоо нэг хамгийн залахуу хариулт л тоо. Би бас Тийм тэнд одоо нэг Кремльд одоо нэг Орсын дарга нар ингээл суугаад одоо бүтэнт нэг юм хэлчих чимээ тийм ингээл за яаж Монгол Улаанбаатарт нэг шин станц бариулчихгүй нэг 200 300 мегаватт станц одоо яаж л одоо энийг л бариулчихгүй болоод одоо ингээл нэг тийм тэдний үндсний аюулгүй байдлын зөвлөл нь оролдоод тийм тэр бол тэгдгүүлэх гэж одчих л байнал та тийм а зүгээр яагаад тэгдгүү гэхээр барьж чаддгүй гэхээр альва нэгэн бүтээн байгуулалтын төлөвт санхүүгийн их хөсөр хэрэгтэй А манай захлаачны тариф бол гэлхийнт хамгийн доогуур ордог захлаачны тариф байхгүй юу. Доллараар ярих юм бол 2 3 центээр хэмжигддэг тийм захлаа. Бид нэр бидрийн төлж байгаа одоо хэрэглээний одоо тариф бол бөр маш тийм бага тариф байхгүй юу. А энэ талтаа ингээд одоо юу гэдэг 3 цай хүн за 3 цай хүн чишэлт одоо том хүмүүсийн сая 500 хүн одоо хамгийн бага тарифаар төлбөрөө төлөөд ингээд маш бага мөнгө ингээд эргэлж байгааахгүй орлогын хөвд бол тэ салбарын орлогын хөвд бол тэгэнгүүт манай энэ ирчи мүчийн салбар чи өөрөө одоо бараг жилд 100 тэрбум төгрөгийн алдагдлаар ажилладаг байгаахгүй тэ тэгэнгүүт ингээд алдагдлаар ажиллаж байгаа салбар төр ямар хөрөнгө оруулалт босгож чадах юм бэ тэ цаана одоо ингээд шин станц баглаа гэнгүүт тэр чин одоо дор хаяж нүрсэнч байна уу салхин станц ч байна уу дор хаяж 7 8 центрэл нийлүүлэхгүй бол 2 центрэл бол шин станц баригдахгүй шүү дээ тэ тийм учраас энэ нөгөө нэг Өөрсдийнхөө бид нэг бодлоор ингээд хүмүүс энэ бага тариф чинь амар mondog юм гэж үзэтэйд. Гой юм гэж бодоод байдаг тийм. Бид нөгөө хямдхан цацаа хийлж гин гэж бодоод байдаг. Нөгөө түр эн чин өөрсд бид эргүүлээд биднийг ингээд энэ салбарыг чинь хөгжүүлэх, ку байх шин станц баригдуулахгүй байх тэр гол хүчин зүйл нь болцоод байгаа байхгүй байна. Тэгэхээр энийг бол одоо бас жишээл тариф шууд чөлөөлөх нь бол одоо боломжгүй байх. Тэгж болохгүй байх бодлогын хувьд А зүгээр одоо яг ижил тэнцүү бас төрөн хийсэн одоо ингээд мундык одоо орлоготой хүн бэ нүү эсвэл одоо хэцүү ядуу буураа хүн бэ нүү бараг л адилхан тарифтэй төлж байгаа шүү дээ тийм шүү Тэнгөт бараг илүү тэр нөгөө ядуу буураа гэр оролт амдирж байгаа хүмүүс чинь тэр боломжтой хүмүүстэй хүмүүсийн хааг хааг хэрэглэгийг санхүүжулдаг аахгүй юу тийм яг гэвэл гэр оролт амдирж байгаа хүний цахилгааны хэрэглээ Оо боломжтой айлын цахилгааны хэрэгэл хамаагүй өөрхгүй тий. Оо хавс амдирж байгаа хүн ч оо өрөө алган доо зурэгт таа байн тий. Хүүхдүүд энэ плейстейшн тий байн тий. Кихмэтчлээ ингээл асар өндөр хэрэгэлтэй а гэр ороалт амдирж байгаа хүн ч бол оо зурэгтээ асааж байна. За оо гэрлээ асааж байна. Халаагууртаа бол халаагуур асааж байна тий. А тэгэнгөө тэр хүмүүс ч ингээд баг хэрглэж байгаа хэрэг нэ оо нэг хэрглэж байгаа хүмүүсийн хаа бас ингээд тодорхой тэр татааст ингээд нөлөөлөд байгаа байх тий. Кихмэтчлээ энийг бол миний ойлгож байгаагаар бас засыг төр бол Аа тэгээд манай монголчууд яг ингээд тарифтай, ойлтаатай юм болгоныг ус төржүүлдэг тий. Тэгээл одоо ингээд тарифын үнэ хэслээ мэслэгээд тэрнээсэл одоо бид нар ч ихсэнд дор доороо залсхийх ёстой. Тэвгүй бол одоо ингээд 3, 4 жилийн дараа яг энэ байдлаар явх юм бол тэгээл цахилгаангуу халаагуурлуулахыг сууж чинь. Тэгээл одоо төр үйд нь одоо ингээд нээлж жоохон ч ихсэн үнэ нэмээд шин станц бариулж авахгүй яах вэ? Ардаалж гэж одоо бодол суужэнтэй гэж одоо би бол одоо тгийж бод тий. Тэмч бас бид нар ч ихсэнд дор доороо ингээд хүлээцтэй юмэг нэг з төрчгүүгээр өөр өнцгөр, ирүүл өнцгөр ингэ хараад явах хэрэгтэй юм болол гэж боддгоо шүү. Ялцчихгүй үнэн шүү. Энэ нөгөө ирчим хүчний асуудал яригдахаар энэ геополитик асуудал яригдаад л авч ирдээ шүү. Давхар ингээ хамт байнга явж идэгтэй. Тэгээд а одоо хүмүүсийн хингэн ойлголтоо бид нар чинь нөгөө өөртөө экспортлогч орон биш шүү гэдэг монголчууд чинь тэгээд ямар нэг хэдхэн төрлийн өмийг экспортлох. Тэгэхээр нөгөө экспортлогч орон биш учраас биднэрт одоо Ирчим хүч экспортын импорт гэдгийг ойлгоход айгүй хаал те тэр тоог яагаад импортоор аваад яагаад экспортлоод байгаа гэдэг нэг тийм ойлголтыг авах хэцүү хаал гиснээ ингээл сошиалор явлаа штэ одорс манайхыг эзлэх эрүүл баг тэр нэг цахилгаан станцын тоог залгуурын салгах чинь тэгээл манайх ивчгүй болно а гэж нэг тийм мэддэг тэгэхээр бид нар яг орс улсаас одоо ор ирчим хүчний хамааралтай байгаа юм уу бага штэ 100 хамааралтай штэ одоо 250 мегаваттын шугам орж ирж байгаа Тэр чим бол бид нэр ягаад орж иж юм хэрэг яг оргил ачааллын үеэр боيو одоо 6 араа бүгд очиод одоо хаалаа хийж эхэллээ зурэгтаа асаада тэр үед бол манай инстанцууд чинь бүгдээрээ нийлээд дийлдэх байхгүй тийм учраас 250 МВт нэмэгдэл импорт орж иж дэмждэг а нөгөө төгөр манайх чинь орсын системэнд ингээд уяата тэгээд орсын системээр одоо өдөөлт өгж иж манай станцууд ажилтдаг байхгүй тэгэхээр нэг станц одоо жишээлбэл 3 4 Тэс 3 4 ямар нэгэн аваарын असлын байдлаас болоод зогсчих юм бол тэр өдөөлт нь орсоос ирж иж буцаж тэр одоо царсах тийм одоо босцох султай байхгүй тийм манайх яг нэг синхронны орсын сүлжээтэй ажилдаг тэгэхээр бол та, ахуэ, тэ, нь, о, тэр бол асар их хамааралтай тийм өөрөө чинь зүгээр зүгээр бодлогын үд одоо жишээлбэл а ирчим хүчний доктортой байдал бие даасан байдал гэдэг ойлголт нь өөрөө бас ямар ойлголт юм бэ гэдгийг бас бидүүлэ ярилцах ёстой л тоо а зарим хүмүүс бол одоо ингэ гэд бид нар өөрсдөө дахиад 2 3 станц дэмжвээрээ Тэгэд Орсос ч шаагаад Хитаас ч шаагаад ингэдэд оо хойд солонгос шиг ингэж болох чстой гэж боддгий. Бас тийм одоо үүслээ. А миний хувьд бол одоо их чимчний доктортой байдал, их чимчний бие даасан байдал гэдэг чинь Орсос ч авч болно, Хитаас ч авч болно, Хиттаа ч үгж болно, Орстоо ч үгж болно. Одоо яг гэдэг нь Европын Аз бүгдээрэл тийм татталцаанд явч байгаа байхгүй тий Тэгэхээр трийг би бол одоо хөөтэ тэгж байхтыг тий А манайх болохоор хизээж хиттэй холбогдож болохгүй шүү гэхэл одоо ингээл тэг ил одоо бас дахиад ингээл нэг сүрчих юм шиг тий Тэгэхээр трийг ч гэсэн бас жоохон ирүүлэр ингээд бодоод тий аа яг урт хугацаагаар бодоод одоо дэлхийн чиг хандлага хаашаа явж дээ за тэгээд хүссэн үсээгөө орсогт хоёр чинь манай хуршуд бид нар одоо Монголд аваад явчихна гэж явахгүй тид нар орсогт аваад нүчин гэж бол байхгүй тий Тэгэхээр ингээд байнгын айдаста амьдрах гэхээсээ илүү Яаж одоо ингээд нэг нэг интэйгээр харилцсан ашигтайгаар, харилцсан хамаа ашигтайгаар, хамаарталтайгаар цааштай хөвчөх хэл гэдэг одоо тийм л бодлого байх ёстой юм шиг байгаа. Тэрнээс шиш одоо ингээд бид нэтас ч авахгүй, орсоос ч авахгүй гэд тигчхи юм бол одоо нэг хоёр станц нь бас одоо ингээд аваад дорчвол яах вэ гээл одоо зөндөө асуудал гарч ирнэ л дээ тийм. А нөгөө төгөл бас сэргээт хэрч юм экспортлог асар их боломж байна. Тэрийг ч гэсэн бид нгээд ашиглаад ингээд эдийн засгийн эргэлтэнд орох ёстой тол гэж одоо бодож байна. Аа зэргээд гэрчмөчэйг экспортлох боломж байна гэд тасаа хэлж джтэй тийм. Тэрээр болохоор за бид нэр ингээд зэргээд гэрчмөчний ата станцууд барьиллаа тийм ата салхин цахилгаан станц энэ усан цахилгаан станц энэ нөө усан цахилгаан станц эгийн голын асуулыг ярил дахиад нэг цаг ярьцгааж гээд бодоод түр арчих чий за сэрэгд ирчим хүч экспорт гэлээ гадаад улсуудад зарах гэсэн юмсан ба бид нэр ирчим хүч зарах гэсэн ток цэглэхээр зарах гэсэн. А таны нэг аялалгын нэрс би уншсан. Юу нэл салхи нарны хувьд бол бид нөгөө хэрвээ станцуудаа байр чадвал зүүн Ааза бүтэн хангах чадах хэмжээний ирчим хүч үйлдвэрлэж чадна гэдээ байгаа штеп. Тэгэхээр тэр их олоо ингэ сэтгэл багтахгүй баа штеп. Монгол ч одоо юу экспорт нөө импортоор ток авч ирсэн а юу зүүн Аазыг хангах чадна гэж юу яриад байгаа юм гэж бодогдохоор байгаа байхгүй. Тэгэхээр Монгол орны тэр газар нутгийн онцлог үнэхээр станц барьлаа гэж бодход юм гайхалтай ирчмжүүлж чадах юм уу? Наа ч 3 л үгдэл байгаа л да. хэрэгчхийн тулд. Нэг нь бол ирэлт хэрэгцээ байна уу гэдэг асуудал. Нэрэ энэ хитэ цолонгос Япоончин бид нараас ирчмж авах юм уу? Нэг нэг өөр өөр хэлбэл хэрэглэх ч байгаа юм уу гэдэг асуудал тв. Тэр нь ингээд байгаад байгаа байхгүй юу? Одоо ингээд бид тэний сүүлийн 5 10 жилийн хөгжлийг харах юм байна ин блокчейн гэж, ин метаверс гэж, тэг. За өөрөө өөрөж жолооддаг машин гэж, хиймэл оюун ухаан гэж, 5G гэж. Энэ бүхний чинь суурчи юу юм бэ гэхээр data. А data-ны суур юу юм бэ гэхээр эрчим хүч байхгүй. Эрчим хүчгүйгээр data гэж байхгүй. Эрчим хүчгүйгээр 5G гэж байхгүй. Эрчим хүчгүйгээр хиймэл оюун ухаан гэж байхгүй. Метаверс гэж байхгүй тэ. Одоо энэ өөрөө өөрөж жолооддаг машин гэж байхгүй. цахилгаан машин гэж байхгүй. Эн бүхэн чинь бол одоо дараа чинь яг нэг хүсэл болоод байна шүү дээ тий. Одоо ингээд хөгцсөн орнуудад хөгцсөн орнууд нь хий юм бэхээр хятад болон Солонгос, Япон байна. Аа биднэрт одоо адстагаар гэх юм уу Япон, Солонгос ялангуяа нөг газар 100 онцолгосоо болоод салхины их үүсөр нөөц байхгүй, нарны станцууд барьчих гээхэр юм байшингаш ингээд чадхгүй яж яаж юм дахиад бахар нарны станцууд барих тий. Аа салхиныхын нөөцтэйгүй, Солонгосч гэсэн юм адил аа нөөц станц барьыг гээхэр одоо энэ үе дэлхийд аяар Дэлхийн дулаарлаас болоод нүүрсний станца татхалцж дээ, тэ, тэг, бариулж болохгүй. Тэнгүүц чинь тэднэр чинь яаж чарахгүй их усөөр хэрэгтэй болчиход байгаа юм байна, тэг. Хитэд мөн айдэлтэй. Тэнгүүд одоо азар, за нэг түл одоо ингэдэг ихнийхэн одоо логикийн үгдэл эрэлт хэрэгцээ байна уу гэмт байлаа гэд, гэд одоо хэдүүл тодорхойлчихъя, тэг. Тэнгүүд нөгөө тал дээр нь тэр эрэлт хэрэгцээнд дүцхүч нөөц байгаа мó. Тэрий чинь бид нар хангах чадах юм үг. Бас мөн адил маш адстаагаар энэ ялангуй говийн бүсээр бол одоо энэ нэрэл тоглоомчгүй Аз TV-г Яаж телевиз нэг жилийнх нь бүхэн жилийнх нь эрчим хүчний хэрэглээг хангах салхи нарны нөөц байгаад байгаа байхгүй тийм Тэнгүүд одоо хамгийн том хоёр үгдэлч юм байна шүү дээ одоо зах зээлээр бодох юм бол эрэлт хэрэгцээ байна уу нөгөө тал дээр нь одоо supply demand гэж ярьдаг тийм нөгөө тал дээр нь бол одоо тэрийг өгч чадах нөөц нь байна уу нийлүүлэлт нь байна уу Тэнгүүд одоо зүгээр ингийн эдийн засгийн эдийн засгийнч юм болохоор эдийн засгийн том яллаар ярих юм бол яг нэг эрэлт хэрэгцээ хоёр нь бол ингээд бүр амар хоёор ингээд нэлчиж байгаа байхгүй гурав дахь нь болохоор бид нөөцтэй тэрийг хараад хэрэгжилж чадах юм уу гэдэг. Одоо би ингэ тэр нөгөө ч тэр санхнад би Twitter-д арсан л даа. Тэгээ тэр нэг пасив хаузыг ингэ ин гоё юм байт юмаар ингэ ингээд постсон гоё тий. Тэгсэн чинь ямар ч их хэрүүл хийтий манайха чи ингээл муу турцэн загнуулцсан шээ ийм юм юу гэж байтий бараг л одоо ингээл одоо бараг л наа чи физикийн хуйлаар болохгүй малхгүй гэж. Тэг ил бараг одоо шалгарч. Харин тий одоо ингээл үгүй тэгээ сүйлт одоо үгүй тэгэл очиад л үсчихэл тээ энэ одоо юм их завтаа ямар ч их одоо ягаад ингээд одоо бадвал орондоо хөвтөл одоо тэгтэр л шоо тээ хэрэглэж хэн. Тий тэгэхээр одоо нэг бидний л хандлал үлдээд ах шиг байна. Тэрийг өөртөө бид нар ойлгоод Ухаад одоо нэрэн ийм боломж байгаа юм бащтай. Нэрэн ийм хэрэлт хэрэгцээ байгаа юм бащтай. Эндээр чинь бид нэр ингээд тогт төртой орчныг бүрдүүлээд тэгээд одоо анханасаа одоо хувийн хвшилч вэ, төрч вэ хамтраад ингээд яаж ин, энэ зэрэг төрч мөчнийхнээ нөөцийг эдийн засгийн дэлхийд одоо эрэлттэй эдийн засгийн өсөлтгүйч чад өсөлтгүйч одоо бүтээгдэхүүн болох дээр одоо ингээд хэдүүлээ хамтраад ажиллая гэд, ажил гэдэг ингээд трийг бол ингээд өөрсдөө бид нар ажил гөр болгож чадхуул гэдэг асуудал багхгүй юу те? А тэр нэш шиг гол хоёр үгтэл нь олоод ингэж бүрдсэн л гэж би боддоо хартай. Би нэг ихэнд яриа лээсэн дэлхийн уус орнууд амдлалт өгдөгөө гэж тий. А тэр олон угасаа айгу сонирхолтой л үйлдэлтэй. Яг ха амдлалт бүрээр нь яривал бас удаан болох ах. Гэхдээ нэг юм Монголд одоо саяхан нэг сонирхолтой үйл явдал болсны юм да. Одоо тэрийг манай монголчууд мань нэг тэрбум мод таринаа гэд. Манай ерөнхийлэгч мань одоо хэлж байгаамаа эндэр дэрис тий. Бид нар нэг тэрбум мод тарина гэж. За энэ нь ямар одоо зорилготой юм л яг мэдээч тэр нэг юм хүлэмжийн хий асуудалд л одоо яах гээд байна шүү дээ те санаа тавьж байгаа гэдгээ илэрхийлэх гээд байгаа гэж ойлгож байна. А тэгэнгүүт дэлхийн том кампанууд өөрсдөө нөгөө net zero буюу бидний хүлэмжийн хий ялгуулхаа байна нэ тэтон гэхэд биднад больчихно гэд одоо улсууд бас амлалт өгдөн шүү дээ заагт швед, герман гэдээ улсуудал 2045 он гэхэд бид нүүрс усчлэе ялгууллаа байлнаа гээд а Испан оо Унгар зэрэг улсууд 50 он гэхэд бид элтэй яа гэд ингээм амлалт өгөөд байгаа а тэгээд энэ карбон апсет тийм бас нэг юм зөндөө олон хиллгүүд байдаг тий өөрөстэйг ингээч тодорхойлонгута тийм кампан болох нь одоо ер нь бол юу хин нэг эсэнтэй ингээд дэлхийн төлөө бид нэр явжин гэд гарч байгааг нь хэлбэр шүү дээ тий оо том кампанууд аа тэгээд жишээ нь тим болохын тулд ихний ээлж энэ жишээ нүрс хүчлийг ялгаруулдаг байлаа гэхэд тэрнээсээ тэнцэх хэмжээний ч юм уу оо юм байгальтай юм нэг юм хий хэрэгтэй дээ шээ нөхөн сэргээх маяг юм гэх юм уу тэгээд оо айгуу олын машлаа явуулжлаарэ гэхдээ тэр монгол нэг тэрбум мод тарих нь яг салбарын хүмүүсийн хувь та нарын харж байгаагаар ямар юу тий нөлөөтэй бид нар боломжтой юу нэг тэрбум Батер. Тэр бол ихний элчин зүгэлт одоо тийм өрэйлэг гаргаад ялангуяа дээд төвшний одоо ерөнхийдлэг чин өрэйлэг гаргаад тэгээд энийг бол одоо ажил хэрэг болгох нь шүү тийм энэ бол одоо ингээд би бол өөрөө энийг одоо санаачлаад тэгээд ер нь бол өөрөө хянаад явж шүү гэдэг нь бол их миний хувьд бол их таатагаар хүлээж авсан. Ягаад гэвэл чин өмнө нь болохоор яадаг байсан бэ гэхээр би ч одоо 10 жил ингээд сэргээгдэх яриа л дэлхийн дулаар л яриа л явах чинь загнуулал гардаг байсан баггүй өмнөх өмнөхийн сайдууд битгийудлаг юм яриадээ битгий одоо ингээд цай уурээд те наадах шиг худлаа юм байхгүй юм тэгж яхад бол одоо ингээд мэдээж одоо хамгийн дэд одоо альбом тушаалт нь ингээд бас дэлхийн дулаар л ч бодтой юм байна энэний эсэрийг бид нар одоо өөрсдийнхөө ч гэсэн одоо чадах ятахаараа а одоо нэмрээ хувь нэмрээ гаргаад явуулах ёстой юм байна гэж уриа гаргаж байгаа нь бол маш зөв л дээ. Мэдээж тэр бол ү зөв. А зөвөр хэрэгжилт нь хамгийн гол нь тийм. А зөвөр одоо яаж ийн гэхээр хамгийн буруу юм нь одоо 5 10 мод шириллуулахын төлөө тэр 5 10 одоо өөрний гадраас зөөж авчираа. Портер зөөгөөд тийм. Тэр портер ч одоо хэдэн оны портер тийм. 5 10 мод тарихын төлөө тэр хүлэмжийн хийн тэр 5 10 мод а ялгаргуултын зохисоохоос хамаагүй илүү тэр модыг тарих гэж хамаагүй илүү хөлмж юм ялгаргуулаад байгаа хгүй тийм тэгэхээр бол одоо энэ чинь маш хариуцлагаар хандах ёстой хэрэгжилтээр нь одоо ямар мод тарих юм тийм одоо говь дурагддаг мод гэж байх ургадгүй мод байна тийм аа хий одоо тэгээд тарих процесс нь өөрөө яаж хамгийн баг хөлмжийн хий ялгаргуулгах ялгуултаагаар тэр модод тарих ёстой юм за тэгээд яаж тэрийг арчлах юм тийм энэ бүгдийг яг нэг хэрэгжүүлэлтээр маш сайн хий надад ингээд явахгүй бол а эн чинь бас нэг тийм харамсалтай юм болчих хэрэг асар том хэзлэлтэй. Урай нь бол гоё. А гэтэл ингээд бүх юм чинь 99% хэрэгжэлтэй л одоо толгурууллээ шүү дээ. Тэгэхээр хэрэгжилэлээр л одоо анхаарал цаашдаа явчих юм бол энэ нь бол одоо бас маш том Монгол улсын хэмжээнд бол амжилттай юм бас нэг тийм том түүх болох болоод үүлэх боломжтой л гэж би боддоо. Яг ха ялцчих нуурайлган зөвчих гэсэн тэрийг нэг ингээд бодоо гаргаад ирцэн мэдэж шүү дээ нөгөө хуваадаг үсэх юм бол өдөрт бага бид нэг 100 мянган мод тарих одоо юутай болчихжээ гэдээ одоо тарила гэж утхад өөрийч хийлдэг зөв бид нэр портероор хаа нэгтээс үрсэлгээ авчир суулгаад зарим одоо тэрийг ол нилийн жоохон попрок гэж ярьдаг та. Тим болцсон гэж харагддаг аахгүй юу. Тэр одоо нэг тэрбум мод гэдэг бичгтэй юм одоо ховц хэлгэж өмсөх хүртэл өөрөө цаанаа нүрсвүшлийн хий ялгарулж шүү дээ. Гэтэл тим Ата тир мод тарихынд бол тийм күртэг юмс гэж хинч хэлсэн. Тэгээд дээрэс нь модыг ингээд тариад өсгүүллээ гэж бодоход арчилгааны мас айгүй чухал хэдэг юм хайчих юм бол ялгааг үхэхэл тийм үхмэл өндэс болоод ингээд хайгчдаг тий. Тэгэхээр энэ юмийг нөгөө хэрэгжилтэйг ингэж буруу хийхгүйгээр хэдэн мянга одоо бид нар 10 тэрбум мод тарина гэж хэлээдч юм ямарч нэмэргүй штеп. Үгүй ээ бас наа ч тийм биш л те. Эхлээж одоо тэрийг томьёож тодорхойлж үрэг гарахын зүйтэй л тээ. Тэгэхгүй бол одоо жишээлбэл өөр нэг юм хилэгч гажрээд бид нар 100 сая мад дустдах юм аа. Тэгэл тий одоо чамп бол одоо жишээлбэл чамп өөр нэг хилэгч бол одоо тэмэр хөл юм ярьчихсэн шүү дээ тий. Одоо дэлхийн дулаарлч юм бол худлаа шүү. Бид нар одоо парисын гэрээнээс татгалзаж гээна, больчих гээна. Наачмаа бол одоо асрех замталтай байна гэл одоо ийм ийм дэмиймд мөнгө өрөхгүй гээд. Одоо өөр нэг хүн тэгчихвэсэн магтгүй шүү дээ тий. А тэгхгүйгээр ингээд тэрбум мод тариа одоо дор доороо ингэж бас тодорхой хөв нэмрээ оруулъя гэдгийг одоо тийм дэйд төвшүндү дор хаж өрэ гаргаад явж ийн гэдэг нь бол авууш тал да а нөгөө тэгээр за тэрбум мод тарьч чаддгүй одоо 100 сая мод зүг тарьчүүл тэр чин ч ихсэн одоо нөлөөлөхгүй бай тэ тэгэхэр мэдээж тормоз ажиллагаа тавих хэвш то тэгээд мэдээж хамгийн гол нь гүучлэх засаг засагтайга хамтраад одоо ерөнхийдлэгч юм бол одоо яг гүучлэх засагт руу орохгүй шүү дээ манай хүмүүс бол одоо хэрэгжилтийг хянах а тэр мэндүүнд одоо механизм нь байхгүй тий. Бүтц чихээ хөөв эрх тий. Тэгэад тэр өрэ гаргаж байгаа нь бол одоо би бол ихт зүг гэж бодож байгаа юм. Тэгэад зорилтоц ихсэн одоо юу гэвtiin за 1000 м тарья гэж яснаас тамаар анх тавиад тэгэад одоо тэр бүмдэ хүрэх чаддгүй маа гэхэд дор хайж одоо нэг хэдэн зон сая тарчих юм бол тэр бол өөрөө бас амжилт байхгүй юу тий. Тэгэхээр бас мөн гэтэл бас дахиад л нэг хэрэгжилтийг нэг хаосн лооц юм байж болохгүй мтэж одоо яг нэг хэрэгжилтээр нь ингээд тодорхой экспертүүдтэй хамтраад тийм гүйцэтгэлтэй байгаа компаниудтайгаа хөнгөвчлөлтэй хамтраад тэрийг бол одоо зөв хэрэгжилтийг ингээд бас хангаад явахын чухал шүү гэдгийг бас одоо ингээд дээд түвшинд ойлгоод тэрийгээ бас одоо зөв мессеж болгоод хүргээд явах нь а энэ дараачи халах юм болов гэж би боддог тийм яг хаа ямар ч төч нэг одоо огт анзаардгүй байснаа хараад анзаарсан нь бол бидний хэв дөвшил а тэгээд ураала сонсоод нэг юм биднэрийн чихэнд өртчихөөн дөвшил а тэгтээ яг хаа хэрэгжил гэдэг юм жол хаалц за энэ сүржиглүүлээд болохоро сэргээх тэрчм хүүж гэдэг зүйлийг ярьж байгаа дээр за дэлхийн уус орнууд маань болохоро бас муу айдал сая ойлынхын ярианд донд орооли яадаг нүүрснээс татгалзах гэдэг нэг юм явьж байгаа тийм а одоо 2040 он гэхийг 40 уус ал нүүрснээс бүрэн татгалцсан гэдэг илэрхийлсэн байгаа. А гэтэл бид нөгөө Монголчин болохоор их нүүрснээр түшиглсэн их олон юутай гэдээ ойлголоосаа ярьж индэ дулаанач тэр нөгөө экспорт хийдэгтэй бид нүүрсээ гадны улс ордрууд руу заардаг тэр эдийн засгийн том нөлөө үзүүлдэг. Тэгэхээр дэлхийн унс орнуудын тренд гэж нэг нэрлэх юм бол нүүрснээс татгалцаад байгаа. А бид нява яваандаа тэр нүүрснээс татгалзах нөхцөл байдал руу орох уу? хоёр төрлийн нүс ярьж байгаа. Одоо тэлхийн уусад юнас татгалж чинь гэхээр хүрэн нүрсэс татгалж чийг. Өөрөөр хэлбэл одоо хүрэн нүрс ашиглаад ирчим хүч гаргахаас татгалж чийг. Аа ягаад гэвэл хүрэн нүрс нь өөрөө одоо нэгтршил хамаагүй багтаа тэгээд шаталт хамаагүй муу явагддаг. Тэгээд хамаагүй их утаа ялгарулдаг, их байна. А манай эдийн засгийн юун дээр тулгуурлаж ийг коксч нүрстэй. Одоо хамаагүй илүү нэвтрэл сайтай, хамаагүй илүү өндөр температур чадах тэм нүрсийг коксч нүрс гэж хэлдэг байгаа юм байна а хүн нүрс коксч нүрсээс бол одоо дэлхий татгалцсан юм бол байхгүй шүү дээ ягаад гэвэл тэрий чи юунд хэргэлдэг вэ гэхээр одоо жишээм баримлыг зис болгоход жишээлбэл асар өндөр температурын гэдэг явах хэрэгтэй байдаг аахгүй гангийн үйлдвэрүүд те одоо энэ цахилгаан машин одоо салхин парк нарны панел манил бүх химийн үйлдвэрлэхин тулд кокс чинь нүрс хэрэгтэй байхгүй те тэгэж тэр асар өндөр шатлалтай явагдчихэж энэ бүх одоо одоо зисэн одоо утасныуд те за телеком илком одоо юу байдیں۔ Бүх энэ нарийн идэ ангиуд чинь бүрдэх нөхцөл нь одоо энэ iPhone my phone-ос ихлүүлэлт те тэр эдийн засгийн бүрдэх нөхцөл нь бий болж байгаа байхгүй те тэгэхээр Манай гол экспортын одоо энэ ялангуяа 5 толгой урт ханаас гарч байгаа экспорт юм. Кокс ч юм уус байхгүй тийм. Тэн дээр бол одоо ямар ч цогсон юм ал байхгүй байгаа. Харин ч одоо би бол хэрэглээ нэрлэлтэн цаашда улам ихсэл нэмэгдээл явна гэж бодож байгаа шүү дээ. Тэр бол хамаагүй өндөр температур чаталт явагддаг хамаагүй илүү нэгтл сайт таа болохоор гаргаж байгаа утаа ялгаруулт нь ч гэсэн хамаагүй бага байдیں۔ А гэхдээ мэдээж бас та ялгаруулна. А тэрийн чинь одоо нэг офсет буюу тэрийн чинь одоо нэг тэр ялгаруулж байгаа утаагаа бас тодорхой хэмжээгээр компенсацлахын тулд одоо энэ carbon credit mechanism эсвэл одоо энэ mod тарих царих тэр механизм од ч нь л одоо бий болоод цааш та хөгжөөд явах тийм одоо чиг хандлагтай байна. Тэр эхлээд бид нэр бол ядч ил энэ нүүрснүүдийн ялгааг мэддэг хэрэг байх хэрэгтэй юмаш тийм үү? Коксч их нүүрс гэж юу юм? Тэр хөрөн нүүрсийг одоо дулааны нүүрс гэж нэрлэж байна уу? Аа тийм дулааны нүүрс гэж юу юм? Тэргээд олон төрлийн нүүрс байхна шүү дээ. За нэг хоёр л байна л тийм. Хоёр төрлийн нүүрс байгаа мэн. Аа түүхийн нүүрс гэдгийг юу гэж ойлгох вэ бид нэр түүхийн нүүрс гэж бас ярьдаг шүү дээ. Тийм тийм. Тэр ч юм бол одоо хөрөн нүүрсийн л нэг л одоо хэлбэрлэлтэй тийм нээн тийм газрын гадаргуу дээр үйждэг. Тэгээд одоо хамаагүй бага шатлалтад та. Баг Тэгээд хамаагүй их утаа ялгарулдаг. Оо тэрий чинь л нөгөө шаажулсан түлш гэдэг ааштай тээ. Тэрий чинь л одоо илүү сайн шатлалтаа, илүү утаа бага ялгарулдаг л болгах технологиг гэж би одоо хөвдө ойлгодог юм шүү дээ тийм. Тэгэхээр өөр нь бол нэг тийм энгийн юм шиг херний айлгалтуудыг авах хэрэгтэй агаад энэ. Тэгэхээр кокс чихнүүрсийг бол харьсан юм байхгүй бидний үржлэлээр үржлэн дээр экспорт хийх юмудаа хийх нэ шүү дээ тийм. Тэгээд сэргээх төрчим хүч одоо жишээлбэл хөвгчснөр трийг угусчих байгаа юм огт байхгүй. Харин сэргээх төрчим хүч хөвччихийн тулд кокс чихнүүрс одоо маш хэрэг болно эргэлт хэрэгцэн ч гэсэн маш хэрэг болно. Энэ уул ууртаа чинь л одоо энэ сэргээхт хэрчин хүчний дараачийн давалгаар бий болох гэдэг нь шүү дээ. Одоо цалхин турбийн нарны панелууд цахилгаан машин юу хэрэгтэй юм бэ гэхээр асар олон чип хэрэгтэй, асар олон утас, асар олон жесийн утаснууд хэрэгтэй, тэгэнгэт чинь төрч хаанаас гарч байгаа юм гэхээр жесийн байжмагд аюул тогоо таван толгой. Тэ кокс чинь нэрс хаанаас гарч байгаа юм гэхээр таван толгойн орд гэл. Тэгэхээр тэр бол одоо миний хувьд бол огт сэргээхт хэрчин хүч нь а то манай уламжилт уулуурхайн салбарыг үгүйс гисэн юм агт байхгүй харин ч тэдний ач холбогдлол тэр дэний эрэлт хэрэгцээг нь одоо илүү улам нэмэгдүүлж л одоо тийм ач холбогдолтой юм болол гэж одоо хөвдө боддоо шүү дээ нэг нэг нэгэ үгүйсэхгүй уламжилт эрчим хүчний юу сэргээт эрчим хүчний юу аа л ингэ зэрэгцээд нэг нэг юмжиж хөгжин гэсэн үг үгүй уламжилт уулуурхай уламжилт эрчим хүч гэдэг нь бол одоо нүүрсний эрчим хүч болоод одоо ер нь бол одоо халагдж байгаа. Тэр нь ч зүг баг гэж бодож чинь. Яагад гээд нүүрсний станц байрхгүйгээр ижил хэмжээний токтортой цахилгаан эрчим хүч, цэргээт хэрчим хүч баттери атааслуулаад оо гарах боломжтой болчихсан байгаа болохоор тэгээд үн тарифий хөвдчихсэн өсөлтгүйч байдлаар одоо эрчим хүч тгийж үйлдвэрлэх боломжтой. Тэгээд нөгөө талаар байгаль орчинд ямар нэгэн далд зардалгүйгээр тийм учраас бол одоо уламжлалт эрчим хүчний хэрэглээ бол одоо халагдаад хязгаарлагддаг явна. А уулын уурхаа хэрэглээ бол аттай сэргээт гэрч юм хүчтэй эрч чимүчнээс үдэлтэйгэр илүү одоо улам хөвчод явах хахаа л гэж бодож штеп би аа би бас таныг харахта нөө оюу толгой оюу толгойг ат сэргээт гэрч юм хүчээр эрч чимүчийн хангах нэг тийм төсөл санал болгосон гэд санал оруулсан гэж ярьж байсан штеп тийм тэрнэр уул уурхан кампанууд руу Тэнтид амар гоё төсөл. А одоо ч аюул толгой ашиглалтанд орсноосо хаш Өвөр Монголын эрчим хүчний сүлжээ компанаас 100% эрчим хүч аваад явж гээсэн. Тэгээд 5 таван талхын цахилгаан станц баринаа гэдэг одоо 10 10 итгэцэлтэй чорч байгаа. Тэгээд миний таамаглалар бол одоо бид нар тэн дээр мөнгө осах бол асар хизүү боломжгүй гэж үуч. Тийм учраас 500 мегаватт нар салих хоссон тийм төсөл санал болгосон. А тэр ягаа тоо хоо эмжигдээгүй вэ гэхээр тэрний тэр нь бол одоо тодорхой хэмжээгээр баттерейтай байсан а гэхдээ 500 мегаватт нар салих баттерейтай ч гэсэн 100% аюулгүй байдлын хэрэглэг нар салгахаар хангах боломжгүй те баг боломжгүй яг тэгвэл говьд ч юм бас наргүй өдрүүд байна нар за наргүй өдрөн ч хачингтай бүрхэл те за тэгээд салихгүй өдрүүд бол байна тэр үед одоо аюулгүй яах вэ гэдэг асуудал тэгэхээр ажилтхад болон хамгийн чухал юм эрчим хүч байхгүй ялангуяа 70 дуураха одоо ашиглалтанд орохоор чинь тэнд одоо хэдэн мянган хүн ажиллана 1.5 км-ийн гүнд тэгэхээр агааржуулалтын систем нь эрчим хүчээр явж байгаа тэгэхээр 1 минут л эрчим хүчгүй байх юм бол хүмүүс тэнд чинь 1.5 км-ийн доор гүнд агааргүй л болно гэсэв байхгүй тэгэхээр тэр бол одоо асар тийм чухал асуудал тийм учраас бид нэг нэгэ салхийн станц нарийн станц байна өр Монголын эрчим хүчний сүлжээгийн дэмжилттэйгээр ажиллах тийм төсөл юм Яг ингээд наргүй салхиггүй болчих юм бол өвөр Монголын ирчим хүчний сүлжээгээс тэр нэм дэмжлэг аваад запас одоо бэк ап гэж ярддаг. Тим одоо тогттолцоогоор санал болгосон. Тэгээд одоо тэр Хиттийн өвөр Монголын ирчим хүчний сүлжээд тэгээр бас тэр дэмжих гэрэмэрээ хийцэн. Тэгсэн тухайн үед яасмэ гэхээр энэ бол Хитас хит хамаарльтай болохгүй гэж л одоо дэмжигдэагүй юм шиг байгаа юм а төрөө миний хэлсэн яг энэ төсөл хэрэгцсэн мэсэн мал одоо ихэнх хөвөн Монголын Монголын тэр 500 мегаваттын салхин нарнаас ирэх байсан а хэрэгтэй үед нь бол одоо аваарын горьмор одоо тодорхой хэмжээгээр өөр Монголоос авах тэм нөхцөл нь бүрдсэн байсан а трийг бол одоо жишээл хтас хамаартал та үгүй юу гэдэгтэр би бол одоо хамаарлал одоо буцаагаад бид нар бас одоо аюулгүй байдлын жи хирглээн өөрөө 250 мегават А бид нэр аль болохоор Монголоос хэрлээгийн давсан одоо 500 мегават барих гэдэг нь шүү дээ тийм ягд 250 мегаватын хэрлээлэн 500 мегаватын станц барих гэдэг юм гэхээр нэрс алчихын байнгын ингээд 100% ажиллахгүй болохоор mm -hmm. илүү томор барьж ингээд Монгол улсын талаас хэрлээгийн одоо ингээд дор хаяж 70% д барина гэж хэлсэн байхгүй юу тийм тэ? тэгээд одоо хэрэгтэй үед нь одоо жилийн хэрлээгээр хамгийн ихдээ 30% нь л одоо ингээд иптас импортлна гэсэн тэм тогтолцооны дагуу ин ингээд төсөлө санал болгож చేсэн А тэгээд тэр чин 200 одоо яг ид нартаа ид салхитаа үед манастайн чинь 500 мегаваттаар ажиллаж штэ тий Тэнгүүд аюултлогоо талын авч байгаа 250 мегаватт тэгээд үлцө 250-ыг буцаагаад өөр Монгол руу экспортлох гэсэн байхгүй тий Тэгэр миний хувьд бол одоо ингээд ирчим хүчний доктортой байдал би даасан байдал гэвэл түрэн биэлжсэн хитасаач авж болตก орсосооч авж болตก орс лугац зарчдаг хит тругач хэрэгтэй үед нь зарчдаг тийм л тогтолцоо хилээд байгаа юм байна тиймээс явуул нь бол тэр өнчгөр харуул одоо миний хувьд эхлэл тийм гоёл төсөл байсан юм. Тэгээд одоо юу болчихоо мэдэхгүй одоо би ч өөр шал өөр ингэж явчих болохоор. Гэтэ тэр төсөл олоод их л тийм гоёл төсөлтэй. Аа. За энэ бүхнээс ер нь олоод бас л ингэж айлхахд бас сонсаагүй нэлийн гоё гоё юмнуудаа сонсч авчйна. Миний бүрнүүдний игдэж чинь наа тэгээд Яг ингээл өөр дээрээ буулгаад ирэхэд өнөөдөр бид нөг цаг алгаангу болчихвол яах вэ гэдэг асуудал л нэштэй. Тэгэхээр бүх юм маань хамааралтай шүү дээ. Гар утс ч вэ, интернет ч вэ, одоо хаал хийж идэх чжээ ч нь вэ. Манай гэрлэн тохонот ч вэ. Тий, одоо ингээд бид нүр юу ч болохгүй нь шүү дээ. Зам ам маань зохицуулдггүй болоод. Юу нь болвол одоо юг инлэгт жишээний юм тижээгүр аа аппрат дээр байгаа хүн шин жоохон таг тасалдах ингээд амь насанд нь эртэлтэд гэл ингээд таг цахилгаан эрчим хүч гэдэг юм өөрө бүх юмны баг эхлэлийн цэг болчоод байгаа шүү дээ. Тийм би одоо наадэр чинь яадаг вэ гэхээр нэг одоо өөр төр юм жаа чишээ дүгэ гэхээр жоохон өгдөг лээ. амьдаа хартаа чишээ гэх юм үү тээ. би ч одоо хасах горах таахгүй миний хараа. Тэгээ теглүүлч мээрвэдик. Тийм. Тэгээд нэгвэ лазик хөлөө тээ. Тэгээд Монгол хийдэг болсон шүү дээ тээ. Тэгсэн. Тэгээд би яагад хийлгүүл тэгээд Монгол сайн хийдэг юм шиг гоо газар уу. Тэгээ тийм нэг лазараар ингэ бодоод ингэ нэг тийм би яага монгол хэл хөлдөв гэхээр нэггүй яг тэгжээсэн таг тасчихлаа яах вэ гэж яадаг байхгүй миттгүй шүү дээ яг лааз зэс гэж хэлсэн чинь тогины өн төрчлөө яг байх ёстой. Тэгээд одоо үртэл Монгол доош нь бол хамаагүй хямдхан тэгээд яг одоо нэг юуныв зөв хэд гой хийчихсэнөө хүмүүс хийлгүүлсэн. Тэгээд би нэг юу яг системд нэг юу ажиллаад үлдсэн байна гэж. Ямар ермэг дээр явддаг мэддик болохоор одоо тэгчүүлий ханигээд одоо үртэл. Тэгээд лаазыг хийлгүүлэх цариггүй л байна. Яа, тийм амир адста байх биштэй салбарын хүмүүстэй я юу нэл жоохон амира одоо жишээ нь бид нар байр надаардаг байла за яг уу нэг хөлдөөд өгчгүй л ах гэхдээ тог тасрангууд нь уусгүй болчихчихтэй тэгэл юу нэр амдирал жоохон зогсон байдалтай нэг гаднаас савтай ус оруулаад жиригийг нэг жоохон ууж муугайтэйж эдг тэгэд эртэл нь хүлээгээд өөр ямарч бид нар цангалтахгүй тэгэд хэрвээ удуул хоёр хон бол мэдээж бид нар датраа даараа төлдөөд явчихна ямарч байр байсан хамаагүй тэгэхээр маш аюултай юм байх нь юм тэр метаверс Өөр ертөндөд очиж виртуал ертөндөд амьдрах итэр гэдэг энэ дараачийн дэлхийн бүх юм тогтоо хамаарльтай. Тэрийг л одоо наад захынхан хэрэглээл шийдчихэж, тэрийгэ баталгаажуулчих ажл одоо бид нар яг үнцэндээ бас тэгээд блокчейнийг төр ярьнуу гэхэш швэ. Ти, ти. Энд чи үнцэн биднэрийн хэрэгцээлчилчихэж байна швэ. Тэ. Тэгээд дэрэс нь яахав одоо эртгэн шиг энэ нь ярьслахыг үнцэ одоо яасан чвэ. Ядаж тэр нэг passive house гэдэг нэгийг сонирхоод үзчихвэл зүгээр л байн те. А тийм тэр одоо би бол ихэл бахархсан. Ялангуяа би нөгөө passive gamba тань уулзч амжааг байгаа. Хараа ха чадааг байгаа. А тэр Батэрдэн ингээд залхуутаа уулцхад бол тийм маньчин тэгэл бас нөгөө ярьсан юм а ямар шуухан биш хэлтэй байсан те. Тэгэл одоо ямарч тийм татрын хөнгөлттэй байдгүй харин ч ингээд одоо нөгөө банкнууд нь ерөөсөө зээлч олгохд тогттолцоо яриад нийлүүлсэн зэнийг нэлээд агаамчтэй өөрөө насаараа яг тэрэн дээр бол одоо ингээд амьдралаа зориулцсан тиймээ. Тэгээд нэгт зөндөөд олон юм ажиллажэлсэн. Тэрийг ингээд зүгээр л нэг тийм зургийг хараад үгүйсэх бол надад жоохон хайран санагц тийм. Ингээд нэг тийм отсны цаанаас дэлгэцийн цаанаас нөгөө тэр хүний хөдөлмөр золиош шиг мэдггүй тэгээд нөгөө талаас хийх бүтээсэн технологийнх нь ач холбогдлыг ойлгохгүй ээжиж аа ойлгох хөсөлгүйгээр тэгээд шүмжлэх нь бол жоохон гоморл санагц яг нэг л хэрэгтэй. Тэгэхээр трийг чиксэн одоо за очиж үддгүү маяг ихэд яташ нэг зүгээр нэг 5 минут бүгэлтэл үжихэд бол одоо трий чин халаагаар халах бүрэн боломжтой гэдгээр ингээд гараад ирж байгаа байхгүй тэг. Тэгэхээр трийг ингээд хандлага бас нэг жоохон өөрчлөлмөр юм даа л гэж надад санагцсан таа. Эн дээр бол ингээд түүх ярихад яг одоо байгаа энэ гэр хорооллын гертэй, байшинтай, зуухтай хашатай энэ одоо бүтцээрээ болов 300 жилийн өмнө анх бий болсон одоо богди хүрээ мүрэний үед баг бий болсон энэ тогтөлцөөр бид нар яг одоо хүртэл 300 жил амьдэрч байгаа тэгээд огт одоо өөр шийдэл байдаг гэдэг юм итгэхгүй ч гэрээ 21-р 122 онд амьдэрч байна тэ пасив хаус гэдэг бол хүмүүс нэг үеэ итэхгүй байгаа надад ихээр Яхаара өвлийн хасах 30 градус цуухгүй цахилгаан халай гуургүй биднэрт дулаахан амьд дотор 22 градустай амьдртний боломжгүй шууд үгүйсгэн угаасан хідэж толгоод багтахгүй а тэгэд ядаж ийм технологи bedin гэдэг нэг юм монгол залуучууд төрхийнгээд хичээж дээ тийм байшин байрж үзүүлээл дотор нь ороод үтчихээ бид нар үнээр амьдраад энэ дулаахан заах магас байлгаад исэн юм шээ тийм нөгөө талбаар дээр бид нэг хоёр имжичэн загвуурын байшин аавч тавьсан байхгүй тэг тийм тэрэнд нь я юу нэг загаас амдруулчаад яг гойчлогод нэг гэрэл асаах гад тэгээд нэг нарны панел тавьчихсан тэгсэн чинь нарны панел дээр энэ жа халж ийн гэдэг хардлаганд өрчсөн байхгүй юу тийм нарны панел доторд улаан байгаад гогтээд тийж байгаа бол одоо бас тэгэн л үү гэж тийм чинь хамхад тийм ч талбай дээр юм ямарч их үсвэргүй байх юм бий жааханас бид төр тог заасан тэгэд бүр сайн тйдээ бас нарны панел дээр бас тэр их бас заавал ингэ нэг тийм момхоо юм болоод үгүй чи нэг ч хаалаалтгүй гэсэн чигээр л одоо тийрийг барьж байгаа болоо осд үгүй яа тайлахгүй байхад хэрий бас хүмүүс шавглаад нэг го өндөгний зураг тавьсна энэс өө хайда монголчуудаа гэсэн чинь наача айгу муха 100% өндөг байнад тэгээд яг адилхан юм бид нар хилээ дээрээ яваад ирсдэ тэгэхээр ядаж одоо юу гэдэг өдөр тутамдаа бид нар нүүрсээ яаж түлэхүү гэж авч яхаар нэг ийм өөр шийдэл байна анзаашрах нь над ихний хэл тэгээд анзаарах үгүй трийг ядаж өөрөөр дорд ороо судлаад Тэгээд одоо шууд л ингээд реакцлал өгөөсөхгүй байхын тулд чихэд. Тий. Аа тэгэд яг хөө тэрний нөгөө гол зорилго биднэрийн юм бол юу вэ гэсэн энэ таашим дуртах. Заавал хүм болгоныг пасив хавас бариулах гэдэг хата бас биш. Зүгээр чадх чадгаараа ихнийнээл чинь ядаж цонхоо дуулаалат, хаалгаа дуулаач гэд бид нар одоо нэг цаг одоо төлдөг байсан нүрсээ долоон бишээ нэг цаг хадгалдаг байсан дуулаана долоон цаг хадгалаад долоон А дээр битүү тайлбарч чадахгүй байх. Нэг хоног төлөөд төлөөд дуустэрэс нүүрсээ 7 хоног төлнө. Тийм, дууаны алдагдлаа л багасгах нь гэсэн үг шүү дээ. Аа, 7 хоног төлдөг баална гэдэг чинь яаж ч эхний зөвхөн юм л тээ. Одоо та төрөө маш хэлжсэн. Галд түлэн гэдэг л өөрөө нэг ажил гэд. Яагад тэгэхээр баг ингээ бүгд бид нэг ажил хийж байгаа тэрний үүд юм ихэр гала тасалдуулчих юм бол нэг хүүтэн хурагч уул гэж ярьдаг л үүтэй. Хүүтэн орчих юм бол бүцэд улаацуулах гэж баа. Бүх утаа гаргадаг тэг. Тэгэхээр Тийм манай энэ дээр бол одоо ганц гэр орох гэсэн орон суулс дээр ч гэсэн одоо манай стандарт хууль эрх зүйн хэмжээнд өөрчлөлтөд орох хэвээр байна укгүй яа гэдгийг бол та нарга анзаарсан нэг үвэл ингээд оффисер орно шүү дээ тий байгуулгуудаар орохоор яадаг вэ гэхээр аа аймар пар ирсэн цаонхон онгойлгоцсон сууд дээ укгүй халуцaad байна ангаад тэр чин бүр аймар гонтмор зүйл укгүй тий ингээд нэм дутагдталтаа системэд дулаана авчиж Танхаан голгоод одоо нэг а тэрний чинь их үсэрний үүдл нь юу вэ гэхээр ингээд манай дулааны гүгтө байшин болгонд ингээд котд өгдөг. Тэгээд трийгэ багсгах чинь бол байшингийн одоо өөрөө нэг офс ачлуулдаг гэж бодъё те байшин барьцсан одоо эзэн нь байлаа гэж бодъё те тэгэнгүүт одоо тэр чинь нөгөө дулаантай гэрээ хийгээд дулаан авч байгаа штэй үлээ дулааныхаа пара халаах гэдэг те тэгээд тэр чинь нөгөө конторууд 10 сарын эднэрч ирдэв лээ тэгдэв chứ те тэгээд яг тэр гэрэн дээрээ заасан дулаанаа л авдаг байхгүй Тэгэд ингээд за дулаахан өдөр болчлоо гэд бид н дулаанаа доор ингээд очиод багсах яг юул торгуултаа <coughs> Тэгэд ингээд тэр байгуулгын санхуугийн хохирол яадаг та нар ингээд одоо юу гэдэг нь тедэн кегал аавн гэдэг байсан тэрнээсээ та нар баг ингээд авсан байнаа Тим учраас та нар одоо ингээд сарын эц дээр дулаан дээр чинь бид Тим учраас ингээд башингууд оффисууд чинь дулаанаа ингээд тохируулч чаддгүй байхгүй Яг ингээд уулын чинь температуртайгаа гадны температуртайгаа зөвцөод дулаахан өдрүүдэд нь дулаан нь багасад, хөлтэй өдрүүдэд нь дулаан нь нэмэгдэх ёстой шүү дээ, тийм үү? Тэгэхгүй ингээд цохоо гондолтчих. Яг тэгвэл паар нь яг дулаахан өдрчөө хөлтэй өдрчөө яг ингээл тэр халдгаараа алччихдаг байхгүй юу? Тэгэхээр энэ митийг чихсээ одоо ингээд зөвсөхгүй бол ингээд тодорхой ингээд өөрчлөлт орохгүй бол амар хайран байгаад байна үү? Тийм ингээд зүгээр энгийн ингээд логикаар бодоод үзэх гэж байна. Тийм энэ өчнөө юм хай нболоо л гэдэг энд бид цохоо гондол хайран их юм хүчтэй ч тийм ээ а тэгэхээр тэр чинь одоо бас тэр цонх онгойлгож байгаа хүнийг буруутгах хэвчүү ингээд пара багасгах чаач яг юм одоо нэг оффис менежер нэг болохгүй уучлаарай ингээд цаанаасаа ингээд ийм дүрмтэй журамтай бид нар болтгүй ма гэхээр чи одоо тэр юм чи ямар халууцаж шатаад өгөл тэнэ шүү дээ ам болохгүй тийм онгойлгох гэсэн аргагүй тэгэхээр тэр тогтолцоо нөө өөр одоо ингээд яг нэг тийм хуучин совиет системээс ирсэн коммунизмаас ирсэн нэг тийм модон сонин тийм тогтолцоо байгаад байгаа юм аа ихгүй тий энийг ингээд өөрчлөх гэхдээ яа энэ чи амар амархан шийдэх боломжтой. Зүгээр ингээд тогтолцооны гэрэний хөвд бол одоо ингээд юутайга ойлтуулаад явах юм баа, ямар нэгэн торгул байхгүй шүү гэх мэт чинь тэ ингээд наад зах нь шийдчих, хингийн шийдчих бас боломжууд бол одоо харагдаад л байт миний хувьд. Тэгээ энэ дээр бас нэг гоо судлаал явж байхад нэг ингийн физик хэрнээ ойлголт тал дээр бид төр жоохон дутмаг юм байна уу та гэж харсан. Уг нь бол 10 жилдээ чинь 6 дагаараа ингээд сайж иллю физик үзэд нэг хичнээн жил өгн физик үзчихэд эхний жилдээ дулааны юм юу үзчихэж та. Аа наа чи одоо хоёулаа боловсруулын салбарыг манай эхнэр боловсруулын салбарын хүн тэрний бас асуудлуудыг ярих юм бол. Тин ч яахов энэ юм байлаа яахов энэ дэр асуудлууд энэ бол яахов гол биш яахов. Уг нь бол зөв заасан багт дээр бид нэг сайн аашаагагүйч марцсан л ах тий. Гэтэ А хүмүүс нөгөө нэг оо хүүт орчлоо гэж яриад байдаг шүү дээ. Хүйтэн агаар бол тиймээ орж ирдэг хөө дулаан ингэж гадагшаа тэмүүлж яадаг гэдэг юм байдаг. Тэгээ дулаан агаар ингэж гадагшаа тийм гардэг юм хөдөлгөөн тий. Тэрнээс ингэж хаалан огоол гэж хүйтэн агаар ингэж ордон байхгүй байсан дулаан нь ингэ гарээ очиждаг гэдэг. Тэгээ энийг өг нь монголчууд аль эртнээс аа твний чинээ нөхөр тэмээний чинээ чинээд дулаанч юу л өдээ гардэг гэдэг ингэ хилээд өгцөн боловч бид тэрийг бас анзаарахгүй л байгаа юм шивэлээ. Тэгэхээр бид нэр yaadchil хамгийн ихний чадах юм гэвэл а гэрээ ха дулааны аалтчихж байгаа эсгүүдийг бөглөөд тэгээд галаа баг төлтөг олцоход бид нөхлөмжийн хий ядгаралтанд багч гисэн хуви нмрээ оруулах юм гэж ойлгож болох уу тэгээд дор хажил өөртөө дулаан биш тэ хамаагүй илүү зар баг зарталаар илүү дулаахан л гэх юмш тэ тэгэхээр эхлээд тэрнээсэл хөөгөөд явах хэрэгтэй байх л та тэгээд тэрний чинь одоо үр нөлөө нь бол одоо хөл хөмжийн хий ядгаралтай багсаж байгаа Тэгээд тийм давхар давхар эрийг одоо нөлөөлтэй л гэсэн үг л дээ тийм. Тэгээд манай нөгөө нэг эрчим хүчний химэлтийн хөл гэж яддаг байхгүй. Одоо ингэтийн эрчим хүчээ химлэх ёстой шүү гэдэг ингэ тэрийг урамшин. Тэрийг л жишээлбэл дээ нэг хэдэн жилийн өмнө дэлхийн банкны зөвлөхүүд ирчээ дуулцаж ахаад чалж исэн. Тэнь нар ч одоо хүм ууул нь ингэдэл илүү үлцэл зардал гарахгүй тулд ингэ цаанаас л эрчим хүчээ химнэ химнэтэг тийм. Ингэ ягд гэвэл тийм ингэ сарын ээч чи илүү мөнгө төлөх Тэгээд чамд илүү харалтаа. Тэрийг яагаад та нар цаавал ингэж хойлж гаргач яаж өө хүмүүсийг ирчих юм чээ химнээчээ гэд тэрний илэрхийл яагаад гэхээр ингэж манай эрчим хүчний үн чинь ч өөрөө үнгүтсэн эрчим хүч ч өөрөө үнгүтсэн л байгаагаа баггүй тийм хинч тэрийг ингэж зардал гэж нэг харахгүй тийм Тэгм учраас л одоо ингэж бүр цааш энэ хуйл гаргаж ирчим хүч хэмнэх ёстой шүү гэж ото цаанаас нь төр засгийг нь хилжээж анхааруулж ийж одоо тэр хүн дор бүрээ ирчим хүч хэмнэх тэр тогттолцолоо ороод байгаа байхгүй юу тэ уул нь алин ч яг а илүү үнчэнтэй илүү одоо юу байсан бол хүн хилдэггүйгээр л одоо би яаж одоо тийм 5 10 цаасаа энэ хчим хүч дээрээ хэмжих байл гэж одоо ботв юм шигтэй тийм тэр одоо тийм хуйл яаж хийж хэрэгжүүлж дээ гэдэг бол жоохон хэцүү л байв. Яг гоо нөгөө бас юу юм шиг байгаа бид хийдин А бид нэг суйран амьдраад, суйран амьдраад удаагүй шүү дээ тийм монголчууд манад. Гэтэл хангалттай бодцлоо шүү дээ. Наача одоо шалтгаал. Би яах үгүй чиж хийхгүй шүү дээ. Бид нүүдлч ингээд тийе. Олон их хөлт яагаад тэрийг ингээ яриад байлг тийе. Нүүдлч аат юм болохоор сэтгэлгээнд маань байдаг гэдэг юм. Юу нөл одоо тэгээд тэр сэтгэлийнсээ салахгүй болвол бодит асуудалтай нүр болхно вэ? Тэгээд салж чадахгүйгээс гадна одоо тэр өнөө 3 4 жилний дараа бидний цахилгааны асуудлуудтай боддоор бүр ингэж нүд тулн гэдэг айн ойрхон сонсгож байна. Тэ? 3 жил гэдэг чинь юу их байх вэ? Тэ нүдэд цавчаад. Хэрэв 3 жилийн дараа бид нүрд тулах нь юу нэг өр хөөхэд байдгаа өөртөөх үе дээрэл бүх асуудлууд. Үгүй одоо тэгэл тэр үед одоо жинхэнэ одоо нэг шаалдаг дээрлэгдэг гэр хорооллынхныг л бараад тийш битгээр. Тийм. Одоо хагч яаж яаж усцсав үү тийм. Яаж одоо хүүхдүүдэн очивол яаж одоо энэ зуухи чи асаах ингээл тэгээд чадчих. Тийм. Тийм, тэгэл гуугаал тий. Өөр өөр одоо ямар ч үйлдэх юм бол өөр одоо ямар ч арга байхгүй шүү дээ тий. Тэгвэр энэ бол одоо маш том асуудал та. Тэгээд одоо асар хурдны шийдэх шүү дээ. Таны хийгээд байгаа энэ хийж байгаа стартап болвол энэ нэг кредит онооны югаар өдөөгдөж одоо нэг авсандаа хүмүүс тэрлүү хэмүүл хийнэ шүү дээ тий. Тэгэхээр энэ стартап хидээ биднэрт нэлйттэй болох уу үйл ажиллагаа бид нар одоо яг эхнийхээ санхүүжилтийг төвлөрүүлээд явж байна тэгээд энэ сартаа бахтагаад дуусчих واحх гэж найдаж байна тэгээд одооноос өнгөрсөн 7 сараас л бид нар чи офс мофストア орлого штт тэгээд одоо хүн амьтнадаа бас цалин маяг гин өгж эхэллээ гэсэн тийм зөндөө мандаг залуучууд ажиллаж байгаа тэд нар бас сүлийн хэдэн салбарт яг л jenk өөрсдийнхээ тэмүүллээр урмарлал ажилласан тийм тэгэхээр Аа тэгээд санглалтай босгоод явж чадах юм бол бид нэдраа сарын 4 сарын дундор гэхэд яг альбиасэр платформ нээлт нээчих санаатагаар ажиллаж байна тий. А энэ бол гэдэг зөвхөн Монголд биш дэлхийн бүх А тий ти. Бүгд нэг тий. Түм юм хийгээд таа. Тэгж байгаа тий. Тэгээд томоохон байгууллагуудтай бид бас одоо хамтраад ажил хаа яриагаад явж байгаа. Тийм байна. Ахлаа та яах вэ? Яг ингэ сонссэн. Энэ асуудалтай ингээд судлаад явж байхдаа нүүр тулаад, хаалт тулгарсан. Болохоор яг энэ таны хийж байгаа стартапыг болов хурдан хэрэгжээд, тэгээ тэрэнд нь бид нөдөгдөөд, аюугдгийн эрчим хүч хэмнэснээхэн төлөө мөнгө олоод ийн гэдэг бол өөрөө гоё шті тийм өөрсдөөч бид тэр гоё амьдэрн дээрс мөнгө олох боломж нэгтгэн байна. Тэгэхээр баярлаж гин. Олон сар зүтгэж байгаалаа. Баярлалаа. Тийм одоо бол тэгэл л энийгэл ямар нэгэн байдлаар хэрэгжилнэ л гэхдээ хэрэгжичих байх гэж надад үгүй ягаад гэвэл энэ концепт нь нөсл нь өөрөө бас их тийм өвөрмөц ер нь ингээд зөндөө олон хүмүүст олон улсын хүмүүст те бид нарсын кампануудтай банкнуудтай одоо нүг мувтэй ч гэсэн тийм тэгэхдээ бол бас яг ийм шийдэл болоо бид тэ нар харж байгаагүй юм байна аа гэхдээ бас их тийм дэмттэй байгаа Тэр яг юм ихлүүлж явахс шин баг илүү мөнгөхөөсээ илүү хүнд нэрэл одоо орн хамгийн том тэтгэмж одоо юу аль тэмээ. Тэгээд тэр бол одоо бидний манай баг хамта олонд бол ихэл хангалттай байл гээд одоо батад байгаа шүү. За бидний одоо ирээдүйд сана зовж олон зүйлийг золиослж юм бизнес ихлүүснэ баярлала. Тэгээд гэхдээ бидний ярэлт миний бас ярэлт өөрөө өөрийнхөө басан би их яха одоо ингэ бидний хайч үе бид бүгдийн тийм ч би бол одоо маш тийм нэ selfish гэдэг үг л одоо нэг амиа бодолч л хийж байгаа тийм тэрнээс биш нэх тийм mondыг зарилах гал одоо би хүн төрлөлтний төлөө имиж байгаа гэхээсээ илүү би ч гэсэн өөрөө 10 жилийн дараа гой орчин амьдрнаар хүүхдүүдээ 10 20 жилийн дараа гой орчин амьдруулахмар байна тийм тэгээд одоо өөрөөрийнхээ төлөө хийж байгаа юм шүү дээ тийм ч биднэрт ямар ч тийм гэх тайхмаань тий. Тэгэхээр ямар ч асан маш гоё бизнес а. Тэгээд дээрээс нь аа яг энэ сэдвийг нөгөө нэг би ч өөрөө бас цухтах гэдэснээ тал байгаа тий. Нөгөө сэргээгдчих юм уу чихээр жоохон хоол сонсох том сонсохт гал яа на юу үлээ гэл ингээд цухтах гэж үздээс үгүй би гэхдээ яг өнөөдөр таныг өөрчлөж хавчра тайлбарлуулад энэ асуудлыг бид нэр тамаатай тань тамаатай надад тамаатай өөрийн гадаа авж байгаа бүхэн тамаатай юу нэ амьд оршихуй бүх юм тамаатай гэж бат хоор аа яг ингэж тайлбарлуулсандаа энэ подкастыг сонссондоо л хүмүүс баярлахах танд баярлах гэж бодчих юм. Өнөөдөр цаг цаваа ирж гаргаж ирсэнд баярлаа. За тийм намайг бас урьж оролцуулсанд баярлаа. Тэгээ та нар ч гэсэн их ер нь гоё юм яг тах шиг биш үү? Тэгээ тэргээ ч гэсэн цааш та тууштай тэгээд тэгээд тэгээ олон хүмүүс бас аа тийм мэдлэг төгөгччин амар тим чухал аж шүү дээ тийм? Бас хэцүү ажил шүү дээ. Тэгээд та бүхэн ч гэсэн баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Заамун подкаст дэд өстлэн сансан лимончууд та баярлаа. Монголын хөрөнгийн биржаас Valstre-ий захирийн хүнд өргтлөх дотоодгадад энэ бизнес ханхуугийн мэдээ мэдээллийг ажлын өдөр болгоны өглөө 7 цагаас шаарсан өндөг Chanse Coffee-д байгаа юм тахыг эсвэл Lemon Press-ийн мэн вебсайтад email хаяга бүртгүүлээ таньгалттай. Ингээ дараагийн дугаараар тахин сонирхолтой зүйлтээр иргэд бол зээм ажиллаа байж та.